Сайн байцгаана үзэгчдээ. NTV телевизтэй хамтдаа та бүхэндээ баярлалаа. Улаанбал ярилцлагын ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Монголын үндэсний радио телевизийн ерхий захирал Нинж Чонц ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна, орой мэндийг. За, орой үед хилэм ихтэй ядарч байна уу? Ядарлгүй яхаа хүн юм чинь. Хилэмд ядарч байна уу? Ажил юу нэр вэ? Ажил чих байна, хилэм чих байна. Тэгэл хоёулаа л их байна да. За, би өнөөдөр таныг ярьсан дурсан шалтгаан үндэсний зөвлөлийн хурал өнөөдөр болсон. Тэгсэн. Тэ. За, ямар шийдвэр гарсан? Үндэсний зөвлөлийн хуралдаанд манай үйл төрчний хэвлээс нэг 9 зүйл заалттай шаардлага хөрвүүлсэн байсан. За. За, тэг үндэсний зөвлөл маань өнгөрсөн 7 хоног ажлын хэсэг гаргаад тэгээд тэр үйл төрчний хэвлээс тавьсан 9 зүйл заалтыг бол шалгаж одоо тогтоох одоо тэ одоо ажил хийсэн байна. Тэг өнөөдөр энэ авсан 9 зүйл заалтыг бол ерөнхий зөвлөл бол одоо хууль зөрчсөн одоо үдл хийгээг байна. Аа тэгээд ерөнхий зөвлөл бол одоо хууль зөрчиж ажиллах өгш шаардлах тийм хэмжээнд бол хүрээгүй гэдэг ийм одоо дүгнэлтийг бол гаргасан. Ер нь хоёлоо одоо яг одоо үзэгчд маань харж байгаа. За, өнөөдөр үндэсний олон нийтийн радио телевиз дотор ямар асуудлууд үүсээд байгаа вэ гэд тээ. Тэгээд энэ талаар нэлээ ярилцсан хоёлоо. Бүр ингэ сөрнөөс нь хоёлоо авч үзээ тээ. Хамгийн анх томилогдсоноос эхлэе гэж бодож байна. Үндэсний олон нийтийн телевизийн талаар хоёлоо дэлгэрэнгүй ярина. Гэтэ эхлээд таны томилогдсон цаг хугацаа 2017 оны 1-р сард томилогдоод 3 жилийн хугацаатай хуулиараа томилогдоод 2020 оны 1 сард яг одоогийн үндэсний зөвлөл таныг 100% саналтаагаар сунгасан байдаг тийм. Тэгж байхдаа бүр анхны одоо хөдөлмөрийн тэр өөрийнхөө зорилт стратегийг бүрэн хэрэгжүүлсэн, сайн сайн ажил хийсэн учраас ажлыг хангалттай сайн гэж үнэлээд авч үлдсэн байдаг. Гэтэл хамт ажиллаж байгаа хүмүүс бол 9 зүйл заалттай шаардлага байсан. Та 9 шаардлагыг цээжээрээ мэдчихэв. За, баг мэдчихэнтэ. За, юу юу гэж лээ танаар өөрөөр хэлээ. За, нэгдүгээрт бол ажилчдын цалингийн аа 20% болсон гэдэг нэг юм шаардлага тавьсан. За, тэр бол өөрөө өнөөдөр бол ерхий зөвхөрөл үндсийн зөвлөлд мидэгдэхгүйгээр гэж байгаа. Тэгэхээр би бол ажилчдынхаа цалингаас огт хасаагүй үндсэн цалингаа авсан, ур чадвараа авсан. А ганцхан үр дүнгийн урамшуулал буюу тухайн ажилтан, тухайн ажлынхаа байрн дээр тодорхойлогдсон тодорхойлолтод одоо хэр зэрэг идэвх чадвартай ажилласан бэ гэдгийг үнэлсэн үр дүнгийн урамшуулал гэж байгаа. Тэрний 20% бол 9-р сарын одоо яг 25-ны өдөр олгодог. Ганцхан 9-р сарын 25-ны өдөр олгодог тэр цалин дээрээс бол бүгд бол хассан. Ерхий зөвхөрлөөсөө эхлээд бүгд одоо хасаад яагаад хассан бэ гэвэл манай байгууллагын тансанд бол мөнгө байхгүй байгаа учраас бид нар бол ядаж тэ төвчж болох зардлын нэг одоо 10 зүйл заалтын нэг нь бол мэдээж хэрэг тэр үр дүнгийн урамшууллыг бол энэ 9-р сартаа төвчж одоо олохгүй байх гэдэг ийм шийдвэр гаргацсан. Тэгээ тэрнээсээ болоод одоо манай хүмүүс бол яг уул нь ойлгож байгаа л доо энэ цалин хасагдаагүй ганцхан үр дүнгийн урамшуул гэдгийг мэдсэн. Тэгсэн мөртлөө ингээд хэсэг бүлэг одоо манай ажилтнууд дотроос ч тэр бас гаднаас ч тэр манайхныг бас үрдэгд одоо үндсэндээ нэг юм давлгаа үүсгэчлээ. А энэ өөр ямар одоо учиртай байсан бэ? Энэ хоёлоо ширгэжлээ ярина. 9 залтаа эхлээ хоёлоо ярьж хэлчихээ. За, эхнийхний цалин хассан асуудал байсан. Энийг хоёлоо зөвсгөж ярина. За, хоёрдугаарт нь бүгдийн нэг санахгүй нь ер нь агуулгууд нь бол хоёрдугаарт нь бол энэ ажил дээр тагнах чагнах хэрэгсэлсэн гэсэн таван үйлчлэгчийг 20% нь хассан гэсэн онцгой байдлын ковид үед улсын одоо онцгой комисс 20 сая төгрөг ажилчдын цалингаас суутгаж 10-аас 20-аас 30 мянган төгрөг суутгаж өгсөн гэсэн юм байсан. Жирэмсэн эмэгтэйчүүдийг ажилдаа орох гэдэгт нь оруулахгүй байна. Чи нэг юм байсан. Тэр үндсэндээ нэг төр орчин баг. Итер байсан. Ихэвчлэн би танаар яга илүүсэн байх хэрэг ихэвчлэн нөгөө нэг хөдөлмөрийн хөлстэй холбоотой мөнгөтэй холбоотой асуудлууд тавьж исэн. А бас нэг зүйл байсан. Тэр нөгөө нэг сэтгүүлчдийн ажиллах хэрэгчлэнд халддаг гэж тэгсэн байсан. Ингэж хэлж исэн тийм. Тэгэхээр эхнээс нь хоёлоо ярь. 20% одоо үр дүнгийн урамшууллыг хассан гэж байгаа юм тийм. Чоглон амжил гэдэг одоо манай бидний сайн мэдэх нэвтрүүлэгч тийм. Одоо ер нь бүгд энэ сошиалар бол одоо танаа ажиллаж исэн хүмүүсийн тухай ер нь одоо маш их мэдээлэл явсан. Зарим нь өөртөө ярьсан, зарим нь одоо бэлдээтж байх шиг байна. Авдаг цалингийн хэмжээг их мэдчихсэн тийм. Тэгэхээр хоёлоо тэр цалинтай юмнуудын хоёлоо эхлээд ярьчих гэж. Тэр чоглон амжил гэдэг хүний зүгээр жишээн дээр тэр одоо жишээлбэл монголчуудын хувьд бас нэлээд хайрлагдаж хүндлэгдсэн дасал болсон юм нэвтрүүлэгч хүн. Тэгээ өөрөө нэг дансныхаа яг мэдээлэл мессежийг дэлгээ 168 мянган төгрөгийн цалин сард авч байна. Ингэж яагаар алчааш гэсэн юм хэлсэн байсан. Тэгсэн. Тий, тэрэн дээр та ямар тайлбар өгч өглөө?
За одоо л яг ингээд би энэ чоглоон амжилт ингээд сошиалор дүрэн одоо би ийм цалин авсан гэж бичиж байгаа учраас би ингээд бүр үзүүлэх гээд үзэгчтэй тайдэрсэн. За чоглоон амжилт бол өөрийнх нь үндсэн цалин бол 714 сая төгрөг. Үндсэн цалин. Үндсэн цалин. Урдчлагаа төлбөр нь ур чадвар нь бол 108 сая төгрөг тийм ээ. За үн дээрээс нэмэх нь энэ юу байгаа? Унаа хоолны зардал. Хоолны зардал, ажил гүйцэтгэлийн хувьд байгаа. Ер нь бол дундаж өөрийнх нь яг гар дээр ирэх бүгд цалин нь бол 883 400 төгрөг юм байна. 883 400 төгрөг юм байна. За тэгээд эндээсээ бол өөрөө гарт олгох бол цалин нь бол сая бол жишээ нь энэ сарын төгсгөлд бол 168,121 төгрөг авсан бол үнэн байна. За яагаад вэ гэвэл энэ өөрөө бол 6 сард чинь нөгөө улсын хурлын сонгуульд нэр дэвшээд чөлөө авсан, цалингүй чөлөө авсан. За 7-р сар одоо амарсан баг. Ингээд амраад за энэ 10-р сард бол өөрөө 70% одоо үндсэн цалингийнхаа 70% аваад сул цогцолт руу орсон. Сул цогцолт. Сул зогсоогүй гэдэл шүү дээ өөрөө бол. Үгүй сул зогсолтод орсон гэдэг ингээд бүр ингээд байна л та. Өөрөө бол бүр ингээд өөрөх нь хэлж байгаагаар ингээд би өдөрт ингээд 3 цагийн хөдөлтөд хийдэг, шууд нэвтрүүлэг хөдөлтөд гэд 7 өнөрт 4 шил цаг өртөлдсөн байна гэх мэт л. Тий, би одоо энэ яг ингээд цалингийнх нь задрагаа гавьд ирж шүү дээ. Тий, чоглоон амжилт өөрөө нэгдүгээр сул зогсолттой байгаа. За хоёрдугаарт бол энэ хүний одоо цалингаас хийсэн ажилтан тааруулсан хөлсийг л ер нь хүн өөрөө хийснээр л авчих ёстой шүү дээ. Тэгэхээр манай энэ зарим нэг уран бүтээлч даа ялангуяа манай үндэсний телевизийн эфирт гарч байгаа энэ одоо диктрууд гэж ярьдаг шүү дээ. Энэ хүмүүс бол манайхаас бол их тийм цалиа авах нэг чухал биш. Яаж эмэн биг эфирт гарах вэ гэдэг нь их чухал байсан шүү дээ. А тэр утгаараа яддаг ч юм баг 7 хоногт 1-2 удаа хурим найр хөтлөө явчихжин тийм ээ. Орлого бол маш өндөр усууд шүү дээ. А тэгээд сая яг энэ нөгөө миний ингээд одоо эсрэг ийм одоо компанид ажил зохиогдоход бол манай чоглоо маш итгэвэлж орж ирсэн. Яг гэвэл би цагийн хүрдэд чоглоо намжлыг бол уншуулахгүй байсан юм. Одоо хувийнхаа л одоо үндсэндээ юг авч ийн гэсэн үг л дээ архамжиг. Яагаад уншуулахгүй байсан бэхээр үзэгчид одоо чоглоо намжлаар бити цагийн хүрд уншуулач ээ. Наа түүнийхэн уншиж байгаа дигцэг хараач ээ, болооч ээ. Тэгээд чоглоо маань өдрийн хөтөлбөрт явж ийсэн. За тэгээд сая өнгөрсөн 7 хоногт надаас гуугаад би захирлаа энэ цагийн хүрд эргэж уншмаар байна шүү дээ. Тэгээд энэ 11 сарын 1-ээс эхлээд 10 сарын 1-ээс эхлээл сая одоо ер нь цагийн үрдэд л орж үзчихэд дурггүйсэн юм уу та дурггүйсэн үзчихэд дурггүйсэн юм тийм ер нь бол ингээд манай пейжэр ч аягүй хурж ирдэг шүү дээ одоо энэ хөтлөгчөө болооч энэ юугаа хөтлөн амжилттай болиулаач гэхэл зөндөө л тэгж байна бид нэг жоохон байх юм л хөтлөгчтэй шүү дээ тийм тийм уулан тийм л дээ одоо тэгээд бас нэг тодорхой хэмжээнд бид чинь хүний бас залуу сэтүүлчд орж ирж энэ хүний ур чадрын асуудал яригдчих хэлж байгаа шүү дээ тэгэхээр чоглоон амжилт 700 мянга гэж байгаа тийм тэгээд үндсэн цалин бол ер нь ингээд одоо жишээлбэл үндсэн цалин гэдэг нь гэрээгээр хүлээсэн цалин байх нь шүү дээ. Гэрээгээрээ тий. Хөдөлмөрийн гэрээн дээр нь 714 мянга бичсэн баг. Тэр гэрээгээр хүлээсэн цалин дээр одоо ийм хэмжээний суутгал явах хуулийн боломж байна уу? Суутгал явуулгаа яг энэ чинь уур чадвар үндсэн цалин хоёр чинь тогтмол байгаа шүү дээ. Энийг бол авч байгаа манай ажилтнууд бүгд авч байгаа. А энэ өөрөө сул зогссон учраас үндсэн цалингаас нь 70% авна. Энэ чинь хөдөлмөрийн тухай хуулинд байгаа. Сул зогсолт гэдэг бол тухайн ажилтнанд ийм одоо онцгой байдлын үед бол ажилтнуудад 60-аас доошгүй хуваар тий цалингийн үнцээ өгөөд зогсоно. Та сул зогсоодсон байх тий ер нь бол сая болов тий цагийн үр төлөхгүй нэг гэдэг бол та сул зогсоодсон юм байна тий. Би сул зогсоох шиг өөрөө мэдчихэж хамтарч байгаа сул. Өөрөө мэдчихэж байгаа юу мэдчихэж байгаа. Өөрөө тэр чинь нэгдүгээр баахан сонгуульдж явж байгаад ирсэн. Хоёрдугаар тэгээд өөрөө яг хэдэн удаа яаж фист гарсан ямар төвшөнд аль хэдэн удаа гарсныг мэдчихэж байгаа. Цагийн үр төлөхчээсэн хүн гэдэг утгаараа нөө олон нийтийн төлөөлөх телевизэд итэхгүй гэж үтсэн юм байна тий захирлын зүгээс. А яг сонгуулийн үед нэр дэвшиж байгаа хүмүүс бол энэ манай эфирт гарах боломжгүй. Боломжгүй. Энэ өөрөө олон нийтийн телевиз эфир учраас тухайн нэр дэвшигч бол одоо манай дэвшсэний дараа ч гэсэн үү? Дэвшсэний дараа гарч болно шүү. Тэгээд тэгээд сая сонгуульдаа нэр дэвшчихээд дараа нь ээлжийн амралтыг бас авчаа. Тэгээд одоо орж ирээд эфиртээ гарч л байгаа шүү. Болно. Өргөдлөө өгөж чөлөө авч явсан. А буцаагаад өргөдлөө өгөөд одоо би ороод ажиллаа хийя л гэж орж ирсэн. Тэгээд тэр боломж орол хангасан. Хүмүүсийнхээ цалин одоо сая жишээлбэл үндсэлтэй хэлж ашгүй та нэг хэлсэн шүү дээ. Төсвөөс улсын төсвөөс биднэрт өгдөг одоо санхүүжилттэй хуулиар хүлээсэн одоо тэр үүргээ одоо төрөнд биелүүлээгүй санхүүжилттэй өгөөгүй 5 тэрбум төгрөгийн санхүүжилт өгөөгүй учраас бид нэр хүмүүстэй тэр үр дүнгийн урамшууллыг өгч чадаагүй гэж тэгсэн ирнэ хүмүүсээ урамшуулсан. Урамшуулсан. Тий. Энэ ямар учиртай? Нэг талдаа хүмүүстэй цалингийн өгч чадахгүй гэж нөгөө талдаа хүмүүсийг урамшууллаад гэдэг нь.
Харин тий одоо л асуудал энд л байгаа даа. Ерөнхийдөө бол ганцхан удаа манай төсвийг бол хасж байгаа биш. Энэ бол хоёр дахь тохиолдол. 2015 онд бол Улсын хурлын дарга засгийн газарт байхдаа Зандаагийн хулдгой бол манай төсвийг 3 4 маар хасаад ингээд тухайн үед бол манай тэр энэ дээрээс нэг тод үг хэлээ. Нэг тод үг хэлдэг шүү дээ. Телевизийн 700 юунууд ч хэлээ нэг чилж нэг тод хэлж байгаа нэг манай төсвийг хасдаг юм. Энэ бол бас улс төрийн зорилготойгоор хасж байгаа. Тэр үед бол миний өмнөх одоо оюун дээр зөвхөрөл ажиллаж исэн шүү дээ. Оюун дээр зөвхөрөл тэр 15 онд ямар арга хэмжээ авсан бэ гэхээр улсын төсөв тануулгангуудаа ямар арга хэмжээ авсан гэхээр 79 үнийг ажлын байрных нь одоо боломж байхгүй цомхтгсан байдаг. Өөр одоо ингээд хар дээр цагаанаар бичсэн. За сая 2019 оны 11-р сард манай улсын хурлын одоо чуулганаар Монгол улсын нэгдсэн төсөв батлагдчихад үндэсний телевиз дээр 9 тэрбум төгрөгийг бол тавьж өгсөн. А түүнээс сая 2020 оны 8 сарын 28-ны их хурлын чуулганаар төсвийн тодтгол гэдэг одоо энэ үйл ажиллагаа явагдчихад манай байгууллагаас биднэрт хэлэхгүйгээр урдчилж одоо удирдлагын магт мидэгдэхгүйгээр 5.2 тэрбум төгрөгийг Хүрлбаатар сайд хассан. Хилээгүй. Энд чинь хараа манай байгууллагын 6, 7, 8, 9, 10, 11, 12 сарын буюу нийтдээ 7 сарын туршид хуваарийн дагуу орж ирэх гэжсэн улсын төсвийн дэмжлэгийг хасчлаа гэсэн үг. За бид нар 6, 7, 8 сард бичиг явуулаад лээс. Хөөцөлдөө лээс. Өгнөө одоо улс орон мөнгө байх байна л гэсэн. Тэгтэл төсвийн тодтгол дээр оруулангуудаа 8 сар 28-нд хасчихж байгаа. За тэгээд хасцсан хасчаа дахиад та нарт одоо бас дахиад тодорхой хэмжээнд одоо нөөц хөрөнгнөөсөө мөнгө гаргаж өгнө гэж хэлээ. Тухайн үед аргалаад ингээд зогсооцсон. Манайхыг татцсан. Тэгээ одоо та бодолт доо бид нар чи 19 онд бүх 12 дугаар сард 19 оны 12 сард бүх ажлаа төлөвлөсөн байгаа зү, тэ. Төсвөлчихсөн, төлөвлөлчихсөн, бүх одоо ажлаа хийх гээд бэлдсэн. Тэгжээд л гинт ингээд бүхэл бүтэн 7 сарынх нь мөнгийг аваа явуучаар энэ байгууллагыг одоо яаж энэ ажилчдын цалин болон бусад одоо зүйлээ даагаад яв гэж одоо бодож тооцсон мэдгүй. А сангийн амныхантай уулздаг, тэр санжаанд оржтой уулздаг, тэр наран зөвхөттэй уулздаг. Хүрлбаатар сайттай бол би бараг өмнө чинь бараг мөргийн сүрдий та манаа мөнгийг өгчөчтэй л гэж гуйсан. А ганцхан зүйлийг хэлсэн. Та нар өөрсдөө хурамжийн орлоготой шүү дээ. А өшөө бусад орлогоор одоо орлого нэмэгдүүлээч гэдэг юм шаардлага. Хасаж болно. Улс орны хэмжээнд эдийн засаг муу аж болно. Гэхдээ хэлэх ёстой. За нинд чамцаа. Танаа энэ 5.2-оос чи ядаж 3-ыг наслаа шүү. За чи энэ нэг 12 сарын 31 нэг дуустал нэг бүсээ чангалаад энэ байгууллага нэг айтаахан аваа явчаарэ гэж хэлэх ёстой үү гэдэг. Тэгэх юм бол бид төвчж болох бүх зардлаа одоо төвчих ёстой шүү. Ингээд 8 сарын 28-нд энэ одоо асуудал гараад тэгээд 9 сарын 1-ээс эхэлж дахиж үнцгийн манай захирлын зөвлөлд хуралдаад төвчж болох зардал гэж бол маш олон одоо зардлаа бол төвчж эхэлсэн. Тэр чи уулын 6 сард л мэдгэчих ёстой байсан байхгүй юу? Тэгсэн байсан бол бид нар арга хэмжээнүүдээ маш хурдан авна шүү. Тэгтэл хаа байсан 9-р сарын одоо болж яхад ингэж мэдгэдчихэд тэг ингээ манай байгууллагыг ер нь бол анхных нь манай энэ ажилчдын асуудал чи ерөөсөө цалин үлсний 20% ласлаа л гэдэг асуудлаас үүссэн шүү дээ. Тэг эхэлж тэгж үлснээ сүлдээ өөр давлгаа болоод явчих шиг боллоо. Тэг миний зүгээр харж байгаагаар бол уулын сангийн сайд маань энэ мөнгийг одоо ядаж талын өгч гсэн байсан бол тийм ээ. Энэ байгуулга маань доктортой байх хэрэгтэй. Нэгэнт л хуулиар нь батлагдсан байгаа мөнгийг уул нь олгох хэрэгтэй шүү дээ. Тэгэл нэг юм л болчлоо. За сангийн сайдын шийдвэрийн талаар хоёлоо хойшоо яарна. Эхлээд одоо тэр урамшуулал олгосон шалтгаан нэг хэлсэнгүү та. Ямар урамшуулал хэлээ? Ажилчдаа урамшуулал олгосон гэдэг шин. Захирлуудаа юу? Захирлуудаа тий. Одоо энэ ажилчдын цалин хасаад захирлуудаа урамшуулал. Тийм юм байхгүй. Тийм ямар ч юм болоогүй. Тэр бол одоо үндсэндээ би нэг их хараа сууж ин л та. Саяын сошиал дээр ч одоо ямар санд баахан тоотой тод те өндөр өндөр тоотой оо байна байна энийг ингээ хевсэл тавьд ирсэн өндөр өндөр тоотой те маш өндөр тоотой тийм зэрэг авдаг ийм урамшуулалт авдаг гэдэг одоо жишээ нь ингээд ийм одоо наад болчихсон байхгүй те а тийм наад болчихсон те тийм энэ байна энэ дотор чи ингэсэн байгаа манай ажиллагчдын одоо тэр тусмаагийн захирлуудын зөвлөлд байгаа хүмүүсийн цалингийн датж гаргаж ирж байгаа Тэгээд одоо худлаа мэдээлэл түгээсэн. Яагаад худлаа гэж би хэлэх гэж юм хэр тухайн хүний гар дээр ирдэг цалин бол одоо 11-9 сарын цалин татаж харсан байдгийг хүн бол харахта амар өндөр цалин тухайн одоо захирлууд авдаг гэж ойлгочих шиг боллоо. Ер нь бол удирдлагын нэг удаа захирлын зөвлөлийн гишүүд үр дүнгээсээ хамаарад урамшуулал авдаг. Тэр нь одоо 500-аас 1 сая төгрөг чөлөө дээ. Удирдлагт нэг удаа. Тий. А миний хувьд болохоор жилд одоо 2 удаа ажиллаа өнгөсний зүйлд дүгнүүлж хөдөлмөрийн гэрээний хандгаа дүгнүүлж бас урамшуулал бол авсан. За 2020 оны одоо эхний 6 сарыг одоо сайн ажилласан учраас мөн үү? Би 18 сая төгрөгийн урамшуулал өгсөн байдгийг 6 сарын
одоо цалинтай тэнцэх гэж байгаа. А тэрийг л би авсан өнөө. Ахад үнцэн цалингаа авсан. А тэндээс гар дээрээ суутгуулад нийтдээ энэ 9 сарын байдлаар бол 44 сая төгрөг орчим бол цалин өсөх гэж авсан байдаг. А би ч юм бол одоо байгууллагын баг гүйцэтгэх ерөнхий захирлын учраас энэ байгууллагын төсөв төлөвлөгөөг биелүүлэх, орлого зарлагаа олох, за үр төлбөрийг барагдуулах гэж маш олон зүйлүүдийг бол хийж байгаа би ч шион юм шүү дээ. Тийм учраас энэ мэдээллийг бол одоо бусад захирлуудынхыг бол буруу тавьсан байлээ. Буруу тавьсан. Одоо чинь хоёул жишээтэй ярьчих. Тэр нэг хуучин гэрлээгээд одоо хүмүүсийн таних харагдаж байна. Манай хөтлөгч гэрлээ тий. Одоо зөвлөлийн гишүүн тий. Тэр жишээлбэл нэг хүн нэгээс 9 сард нийтдээ 33 байлуу да 31 сая төгрөгч үү тий. Нэг тоо явьжсэн. Тий. Энэ дэр энэ одоо хэд дэр зөвлөсөн. Гэрлээгийн цалин зөрчсөн байл шүү дээ. Гэрлээгийн цалингийн чинь нөгөө бараг 10 цаг дөрүүлж тавьсан байл шүү дээ. Тэгэхээр 20 сая төгрөг авсан юм байна тий. Одоо хэд гэж нийтгүүм бэ? 30 гэсэн байсан. 30 байлаа гэж бодоход тэгвэл 10 саяар бол одоо зөрүүлж тавьсан байх. Зөрүүлж гэдэг нь илүү юм уу дутуу юм уу? Илүү болгож. Илүү болгож тавьсан. Тэгвэл 20 орчим сая төгрөг. Тийм, ямар байсгалын захирлынхыг бас ингээд 2 хүний цалин нэмээд тавьсан байсан. Энэ мэдээллүүдийг өөрөө би хилээд байгаа шүү дээ. Бодтоо яг ингээд нөгөө нэг самбуу авж явах ямар байсан? Нэм самбуу авж явах чинь ер нь манай үндэсний зөвлөлийн гишүүд чинь 700 мянга төгрөг авдаг шүү дээ сарда. Авдаг байсан юм. Сая л энэ 4 сарын 1 орчимд манай ажиллагчдын цалинч 100 мянгаар нэмэгдсэн үндэсний зөвлөлийнх нэмэгдээд нэг 900 орчим гар дээр нь баха. Тэгээ энд нэг асуудал байгаа. Гар дээр нь 900 гэхээр нэг 1100 орчим болоод сая 100 орчим болоод яг гар дээр нь 900 орчим төгрөг бол авдаг баха. Тэвчиж болох зардалтай тансан гэж байна. Тэвчиж болох зардалтай ажилчдын цалин оруулаад. Тэгээд өөрсдийнхээг болохоор оруулдгүй яах вэ? Хасдаггүй нь. Хасдаггүй яах вэ? Юу гэж тийм гурлан гадуурхсан ажил хийх юм. Тэр 20% гэдэг шүү дээ. Тий, 20%. Тэр 20%-ийг ерөнхий зөвлөлөөс эхлээд бүхэл хүмүүс асуусан. Тэр 20% чи бидний үндсэн цалин биш, ур чадвар биш. Тухайн одоо би ч бас мэддэг биш. Энийг одоо жишээ нь танаа продюсер одоо өнөөдөр энэ лодо ажилдаа ирсэн ирээгүй. Эсвэл одоо стандартын дагуу нэвтрүүлгээ хийсэн үгүй гэд тэр их тухайн салбарын захирлууд, продюсерууд нь тэрийг үнэлдэг. Тэгэхээр ерөнхий захирал бол үнэлдэг үнэлгээ бол биш. А ерөнхий захирал бол өөрийнхөө хийсэн хөдөлмөрийн гэрээнд заасан үндсэн цалин ур чадвар гэдэг бол өгөөд явж байгаа. Тэгээ сүүлд нөө нэг 18 сая төгрөг жишээлбэл удирлаар нь авлаа шүү дээ тий. Тэр чинь жишээлбэл дэвчиж болохгүй юм бах та тэр шийдвэрийг гаргасан хүмүүс үү? Тэр үед бол бид нар санхүүгийн байдал нөхцөл байдал муудаг байсан. Яг гэвэл 6 сард авсан байхгүй наадах чинь 6 сард чи манай төсөв хасагдаагүй байсан шүү дээ. Сая л одоо 9 сард эдгээр ингэж хасаж манай байгууллагыг бүжгнүүллээ шүү дээ. Хасаж бүжгнүүллээ гэдэг нь юу гэж аа? Албаар бүжгнүүлж байгаа юм уу? Албаар гэхээр одоо албаар л гэж ойлгоно шүү дээ. Энэ чинь улс төрийн том зорилготой байв шүү дээ. Манай байгууллагыг ингэж дотроос нь ингэж бүхэл бүтэн батлагдсан байсан, улсын хурлаар баталсан байсан төсвийн минь хасаж ингэж ийм одоо ажилчдын дургуцлыг хүргэж цалинд нь хүртэл тулгаж ийж ингэж энэ одоо үйл явдлыг зохион байгуулж байна. Зохион байгуулж байна тий. Тийм зохион байгуулж байна. Энэ хоёулаа тодорхой ярил л та. Одоо та ямар ч шийдвэр гаргасан бай, гаргаагүй бай. Одоо нэвтрүүлгийн онцлог одоо энэ хилвэлтлээ танаас нэхэн. Яг ямар зүйл танд мэдээлэл өг. Ямар шалтгаанаар ингээд ийм зүйлүүдийг жишээлэл үүсгэсэн байлаа гэж бодгоо ч үү тий. Яваа. Маш тодорхой шүү дээ. Тухайн байгууллагаас чи бүхэл бүтэн 7 сарынхан тий. Төсвийг чи нэг татчих. За татсан. Тэгээ эдгхийн зорилго нь жишээлбэл хүрл удаарсан. Эдгхийн зорилго нь одоо миний ерөнхий зөвлөлд гэсэн ажлыг л одоо авах болох зорилго шүү дээ. Авах гэж байна. Авч явах гэж байна. Авч одоо өөрсдийнхөө хүнийг юм уу? Өөр хүнийг л тавих гэж байна. Тэгж явах гэж байна. Одоо тэгвэл энэ манай байгууллага хөгжих юм байлгүй дээ. Хөгжлийн төлөө юм уу юу юм? Та яг юу гэж бодож байна? Яг хөгжлийн төлөө гэж бодохгүй. Энэ бол улс төрийн зорилго та. Улс төрийн зорилго. Улс төрийн зорилго та. Сонгууль ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө л одоо энэ үйл явц болж байгаа гэж би ойлгож байна. Түүнээс биш бол би өнөөдөр ямар нэгэн алдаа дутагдал гаргасангүй хууль дүрмийн давуу ажиллачаад өнөөдөр ийм одоо зохион байгуулалтаа үйл ажиллагаа гэж манай хамт олон нэг төрхрээ ав тий. Бид дотроосоо ингэж одоо хүмүүсийг гаргаж ирээл тэгээд тэр хүмүүсийн цалин үсийг хурамчаар бас мэдээлүүлээл тий. Минийхийг бол тавьсан л байлаа. Би тэндээс гар дээрээ 44 сая төгрөг авсан. Тэгэхээр би авах ёстой цалингаа олон нийтэд мэдээлээд явж идэг ийм л юм шүү дээ. Жилийн 44 шүү дээ тий. Тийм тэгэл байд. Одоо энэ 10 сарын байдлаар л ихгүй ихний 10 сарын байдлаар. 10 сарын байдлаар. Сонгуул ерөнхийлөгчийн сонгуул орцсон болохоор ингэж яана гэж тэтгэлтэй хэлчих. Та өөрөө 2017 онд ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө томилогдсон. Тэгсэн. Бас та ерөнхийлөгчийн сонгуульд зориулж томилогдсон хүн үү? Үгүй. Би үгүй гэж хэлнэ. Хоёулаа нэг бичлэг үздэг. За. Mm-hmm.
Энэ одоо бичлэг иргэн сандлахад одоо манай ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөгч Мэйгон Бийнх болтод нөгөө нэг мэтгэлцээний одоо бэлдэж явах явц. Тэгэд энэ сонгогчсон цагаан цаашдээ гэж таны хоолоо гэж нийтээр одоо үздэг. Та хүмүүс чи сайн сонсоо. Тэгэд миний хоолоо муу байна уу? Төстэй байна. Миний хоолоотой юу? Би одоо анхнаас бас тэгж бодож ирсэн. Тэгээ одоо сайн хамтаа дахин сонсъё. Би бол одоо сайн сонслоо. Миний хоолоо биш байна. Ярины дийгцэн чарэ биш байх шүү дээ. Дийгцэж биш, хоолооч биш. Энийг бол зориудаар тухай ууйд одоо бас л ер нь бол 4 жил линж чамцыг л ерөөсөө энэ үндэсний зөвлөлд дотор чинь ажил хийлэхгүй. Ерөөсөл баянгал ажлын авнал гэсэн юм акцуудыг хийжсэн шүү дээ. Ер нь бол тий одоо тухай ууйд одоо бүрэв дөрж генерал байсан манай үндэсний зөвлөлд гоошо хүү гой байсан. За өшөө одоо хідэн ч юм байла. Тэгэл ерөөсөл юм болохоор л энэ ерхий зөвхөрлийг огцруул гээл нэг юм акц хийдэг. Харин сая сүүлийн нэг 2 жил харин ажиллаа хийдэг боллоо. Үндэсний зөвлөл дээр орж би ажиллаа тайлгандаг одоо хийсэн ажиллаа ярддаг болж ш. Тэрнээс биш одоо эхний 2 жил ч бол намаг эсвэл зүгээр байлгаагүй тийм. Саний нэмэгдэт их хэрхэн? Би мэдэхгүй. Энэ бол би мэдэхгүй. Энэ төрийн ордонд болж байгаа үйл явц л та. Би энийг харин үзүүлсэн одоо аштай юу та гэж бодож байна. Миний энэ ажил бол өөрөө их олон нийтийн чухал ажил шүү дээ. Бас их өндөр албан тушаал гэж би боддог. Энэ өндөр албан тушаалд маш одоо ухамсартай нам бус намаас одоо ус төрчтөөс хараат байхгүйгээр хичээж ажилладаг юм хооч хөстэй би хичээсэн. Энэ одоо энэ арт өмн цагаан цаас гэж үгүй би амьдралдаа хилээжгүй а намааг ингэж гүтгэж тухай бас л энэ ажлыг авахгүй л зохион байгуулалт хийжсэн штэ. Одоо харин өстой би өртөөд бас нэг хурал дээр бид нар хоорондоо нэг юм сууж явахта хэлжсэн сэтгүүлч нарт өнөрөө ч юм уу те эсвэл чи ч юм очоод энэ дотор сууж байгаа энэ хин Мэйгон Бийнх бол дарах тийм үү. За өшөө нөгөө сайд байсан тий. Боловсролын сайд байсан сая. Үгүй. Хин байсан нэг л хин. Их хамгийн сайд байсан нөгөөх нь. Нөгөөх нь хин байлаа? Баатар Үлэг. Баатар Үлэг. Тий Баатар Үлэг сайд. Энэ гурван хүн одоо хариулах хэрэгтэй байхгүй тийм үстэй. Энэ гурван хүн чиний хажууд Нинж Чамц гэж хүн байсан үгүй юу? Энэ ярьсан хүн мөн үү биш үү гэдээ одоо нэг хэлмээр юм байна. Энэ яг тэнд байсан хүний хоолоо юу? Эсвэл ард нь залгцсан дүрсэн дээр залгцсан хоолоо юу тий? Тий асуух хэрэгтэй шүү дээ. Та асууж үзсэн үү? Би асууж үзсэн. Та нар энийг бүр бацаанд нь гişүүч дэр их хурлын энэ дэр дээрээс энэ Нинж Чамц хэлсэн байна гэд тэлжсэн. Би тэгээ дараа таарад та наатаа нотлооч нөгөө гурваас асуусан. Тэгээд нөгөө гурваас асуухаар хин гэж хэлж байна. Хэлж байна уу? Хэлэхгүй байна уу? Энэ гурав бол надтай би хэлсэн. Та нар одоо энд хүн байсан юм уу, үгүй юм уу? Тий. Залгас юм уу, залгаагүй юм уу? Хуурамч юм уу, үн юм? Одоо энэ дэге та нар нотолж хэлж өгөөч гэж би зөндөө удаагүйсэн. Одоо ашгууд энэ гурвыг сэтгүүлч явуулаад асуулах юмсан гэж бодож байна. А надад бол хэлэхдээ энд ямар ч юм эмэгтэй хүн байгаагүй гэж хэлсэн. Байгаагүй гэж хэлсэн. Яагаад шууд итгэх болсон гэхээр бас нэг хоёлын нэг бас нэг бичлэг дахиад нэг иргэн санаатах юм. Энд. Айтуу тайван хүн гэдэг. Улс төрд таны энэ унган зан арай зөөлөлдөг гэж боддгүй юу? За энэ тэр саний үйл явдлын дараа мэтгэлцээн яг явж ах уу? Саний бэлдчих төрийн ордонд бэлдчих та яг энэ асуултыг асуусан байдаг. Мэтгэлцээний үеэр явсан асуултуудыг төрийн ордонд бэлдчих та асууж яадаг өмнө нь гэсэн хэд хоногийн өмнө. Та үндэсний олон нийтийн телевизийн ерөнхий захирал хараатус ажиллахыг хичээдэг гэж таарсан. Гэтэл яагаад мэтгэлцээн болоог байхад бүхэлд нэг нэр дэвшигч нь асуултанд хариулаад бэлдээд зогсож яадаг юм бэ? За яг зөв асуулт байна. За энэ мэтгэлцээнийг зохион байгуулахад ардчсан намын магна, ардын намын амар висглан, за хувьсгалт намын гинсэг юм блэ. Энэ гурав гуруулаа энэ ажлын хэсгийг өөртөө ахалсан, өөртөө журмаа боловсруулсан. Тэг энэ асуултууд бүгдөө бүр одоо сонгуульц гэмээн гээд манай MNB цаг гэмээн гэсэн сайт руу орж ирсэн асуулт. Тэрийг төвөрлөхдөө өөртөөх намын хүмүүс, манай хүмүүстэй хуваагдаж суужгаад 2020 асуулт авч хийягаад одоо давцсан асуултуудын тасаал давцаагүй 20 асуултаа хүн хүнд нь хийсэн. Энэ дээр бол нинж чамд огт оролцоогүй би тэрийг бүгдийг камержуулаад баримтжуулаад авчихсан. Тэгээ ингэсэн сонгосон. Тэгсэн. Асуултууд сонгоод энэ нэг эргүүлж байгаа тэрэн дотор хийх хэрэгтэй байсан шүү дээ. Тэгээ суглаагаар сонгох хэрэгтэй байдаг тий. Тэгсэн. Тэгэл яг тэр бэлдэж байгаа үеийн асуултууд энэ инкул дараг дээр таарсан асуултууд байр давхцаад идэг шүү. Тий болно шүү дээ. Тэр сошиал руу идний энэ намууд чи өөрсдөө хүний хүмүүсийн асуултаа хийнэ үсттэй. Намуудынх нь нэр дэвшигч нар, намуудынх нь тэр нэр дэвшигчийн төлөө ажиллаж байгаа усуд өөрсдөө тийшээ хийж байгаа шүү. Жишээ нь би бол тийшээ санал асуулт хийхгүй. Тэр сошиал руу ч байна уу, хайрцаг руу ч байна уу би ихгүй. Надад би бол тийм асуулт асуух тийм одоо тэр тухайн үед бол би бэлдэж хийхгүй. Тэгэхээр би бол би бас ойлгож байгаа. Би ч бас ус төр бас гадарлаа шүү дээ. Энэ дотор ч мэдээж хэрэг тухайн гурван нэр дэвшигчийн өөрсдийнх нь одоо ус төрийн намын
одоо болон бусад одоо үзэгч сонсогчдын л асуулт орж ирж байгаа. Тэр нэг асуулт хэдэн удаа давхцаад негийг тэгж шүүж авж ин намын тэр бүр хяналтан дотор явагдсан ш натгах чинь. Гурван намын гинсэг гурван хүнээ авчир тавиад за тэгээд хажууд нь манай хүмүүс ингэж интернетээр ор цуга татаа твлээд өөртөө авчихна хайрц гөрөж хийсэн ш. Тэр одоо л намайг одоо хардтал хэрэггүй байхгүй. Тэр ерөөсө бүх асуултанд бэлдчихсэн бичлэгийн дараа нь энэ яг зориу дээр юм шиг байснаар эвлүүл цацсан гэсэн үг юм уу? Тий. Ерөөсө бэлдэж цацсан гэсэн үг юм уу, тий? Тэгэхээр эвлүүлэг, би эвлүүлэг гэж хэлэн тий. Гүтгэлэг. Одоо энэ мэтгэлцээнийг одоо монголчууд сайн санаж байгаа. Ерөөсө инкулт гэдэг хүнээс бол айдүү зөүлэн гэдэг стандартын асуултууд асуусан, стандарт гэж хэм маягийн асуултууд. Нөгөө хоёр л бол элтэд одоо ийм дайрсан чиглэлийн асуултууд асууж ирсэн. Тэгээд энэ үг бол юу гэж хардсан бэ гэхээр үндэсний олон нийтийн телевизийн таны тэр бичлэг таныг гэжсэн саний эмэгтэйгийн voice гэх мэт юм зэрэг явж исэн. Тэгээд таныг ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө бас томилсон байдаг. Ингээ яг энэ сонгуультай зориулаад түүнээ тавьдаг. Таныг бас оюун орлог шин буюу одоо яг энэ Нэгомбын их болд гэдэг хүний crew гэж хэлэх юм уу да тий. Энэ хүний бас ойролцоо ойрхон хүн гэдэг бол ер нь ус төр өрөөний хэм бол бас түлчд гадарлна. Тэгээд ингээд энэ хүмүүс байдаг учраас энэ хүнд давуу байдал мий гомбайг болдог гэдэг хүнд давуу байдал олох үднээс үйлчилсэн гэж. Үгүй. Тэр хизээч үйлчил. Ямар ч боломжгүй. Одоо тэгэнгүүт таныг сольж байгаа шалтгаан та ерөнхийлөгчийн сонгуультай холбож штэ. Тэр ерөнхийлөгчийн сонгуульд жишээлбэл таныг яагаад ерөнхийлөгчийн сонгуулийн өмнөөс холдуулах вэ гэхээр яг мий гомбайд инхулт гэдэг хүний одоо эсрэг зогссон намын нөхөд гэх юм уу та. Нөгөө бүлгийн хүмүүс бол одоо засгэлж байгаа. Хөрлбатар сайд, өнөөдөр ерөнхий сайд те. Яг нөгөө нэг танаа талын гэж хэлэх юм уу тэр хүмүүсийн эсрэг байдаг хүмүүс гэсэн үг. Тэгэхээр таныг одоо тэр улсуудад танд итгэхгүй учраас холдуулах арга явуулж байгаа юм биш үү? Ийм байдаг учраас. За одоо би тэрийг ямар нөгөө далдыг хардаг далаал юм биш учраас яг хийж мэдэхгүй. Гэхдээ улс төрийн нөхцөл байдал шүү дээ. Энэ бол яг улс төрийн нөхцөл байдал харагдаж шүү дээ. Яг ингээд ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө явагдаж байна. За дээрээс нь бол энд давтагдсан тийм одоо юу болж эхэлж шүү дээ. 2007 онд бас би чинь телевизэд байж байгаа. Яг ингэж явж ирсэн. Яг энэ дараалал шүү дээ. Одоо 20 он дахиад ингэж одоо намааг явуулах гэж үзэж байгаа жишээтэй ч гэмүү. А ер нь ерөнхийлөгчийн тэр энэ нэтгэлцээнч байна уу? Тэр янз янзын бэлтжсэн ч юм уу байна уу? Ерөнхий захирал хүн оролцох ямар ч боломж байхгүй. Нөлөөлөх боломж бас байхгүй. Тэр хайрцаг руу тэгж аваачиж асуулт хийх боломж байхгүй. Ямар ч боломжгүй. Одоо миний дараа гарсан хүн ч гэсэн чадахгүй шүү дээ. Энийг бас гурван намын өөрийнх нь хяналтанд орол хийж байгаа. Мэтгэлцээнийг бол тий бүх юм ин асуулт хариулт тэр аль аль асуултаа хийх үү гэж тохирж байгаа өөртөө тэр сонголтод өөртөө оролцож байгаа намынхан хүмүүс оролцож байгаа шүү тий тэгэхээр бол би энэ одоо жишээ нь хайрцаг руу орсон асуулт ч гэмүү аль эсвэл юу гэдгийг тэр мэтгэлцээнд бэлдсэн байдалд бол үнсэл үзи ерхий зөвхөн оролцох нэгдүгээр ямар ч боломжгүй хоёрдугаар тийм ёс зүйн хүмүүс гэж байхгүй шүү дараагийн хинч томилгдсан байсан ийм асуудал бол оролцохгүй л байх шүү Өнөөдөр нэг сайт дээр Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дараагийн захирал Инжин Дэмбрэл гээд одоо Монгол Ардын намын бас л хөвлөл фи хартаа нөлөө холбоотой удаан ажилласан юм хүн. Томилогдох тухай мэдээ нүд гараад ирсэн байна л да. Танд юм дуулдгүй? Оо тэгэл ер нь ингээл 4 жил ерөнхий захирал хийлээ те. 4 жил ерөнхий захирал тэгээ 4 жилийн хугацаанд Нинж Чамцыг солино гэдэг бас явдгийн штэ. Тэгэл тэн дотор нэр нь бол манай Нинжин Дэмбрэлийнх явж илээ. Олон хүн явна шүү дээ. Тэр чинь би анх 17 оны 1 сард томилогдоход 9 хүн байсан шүү дээ. 9 хүн одоо өрсөлдөж жагод. Тэгээ одоо би болсон юм даа болно. Тухайн үед бол нэгэн өндөрлөлтөд зарласан шүү дээ. Тэгээ зарсан. Угасаач тэгдэв. Тэгээ тэр 9 хүн дотор тэр нинжин дэмбэрл байсан. Одоо ч гэсэн нэр нь гарч илэх шиг үлээ тэр одоо бол тэгэл адилхан нээлттэй сонгон шалгуулт зарлж ижил ергээд. Тэгээд өрсөлдөх хүмүүс нь өрсөлдөл явах хэвээр тий. Тэгэхээр би бол одоо нинжин дэмбэрл ирэх гээд намааг одоо холдуулж яана гэж би бол хэлж чадахгүй. Би ямар тэгж хүн гүтгэж болохгүй шүү, тий. Оцсон байх, очичлоо гэж харна уу гэхээс очиаг байхад нь хүнийг эвгүй байдалд оруулах гэж байгаа юм шиг, эсвэл одоо хардж байгаа юм шиг, эсвэл одоо юу гэдэг юм бэ? Муухай шүү дээ. Тэр бол бит хоёр бол бас нэг үе одоо хэвлэл мэдээлэл PR дээр ажилладаг байсан нэг үеийн залуучууд. Би тэгж ярил бит хоёроос үетэнгийн найз нөхдүүд. Тэр бол ийм бол зүйлийг боссоо нь боллоо л гэж бат. Түүнээс хүнийг гүтгэж бол болохгүй. Үндэсний олон нийтийн радио телевизийн захирлыг эрх барьж байгаа нам удирдлагууд ер нь нам тий тэр засаг их хурл ер нь солих яг үнэхээр онцгой шаардлага хүсэл нь болов энэ үндэсний олон нийтийн радио телевизийг улс төрийн одоо багаж хэрэгсэл болох гэж байгаа гэдгийг болгохдоо ашиглах зорилготой гэдгийг одоо хинч нуулт хүүгээр тойролт хүүгээр хүлэн зөвшөөрч болох уу? Үгүй байгаасай л гэж найдаж байна. Үгүй байгаасай гэж танд одоо жишээлбэл
энэ хэдэн ажилласан өнөөдөр хүртэл ажиллаж байгаа энэ хэдэн жил улс төрийн нөлөөлөл орж ирдэггүй юу? Ажиллаж байгаа юм. Ирдэг тий? Ирдэггүй яах вэ? Ерөөсөө л улс төрийнчдийн дарамт. Дарамт. Дээрээс нь нөгөө гудамжинд нөгөө олон нөгөө хөдөлгөөнүүд идэг штэ. Тэдний дарамт. Тэгээд энийг гүйцэлдүүлсэн гэдгийг чинь үндэсний олон нийтийн радио телевизийн ажилчид хэлбэрл хийхдээ яриад байсан байхгүй. Юу гэсэн хэр цаг үеийн өөрчлөлт нэвтрүүлэгт орох зочныг бэлдсэн байж хахад болиулаад өөрөө зочноо оруулаад асуух асуултыг хүртэл хэлж өгдөг. А бүр ингээд наа мэдээгээр наа түнэ ингэж болохгүй тэр хүнийг тэг гэдэг бүр ингээд өдөртмийн мэдээнт хүртэл ордог гэж. Өөрөөр хэлэх юм бол яг энэ нөлөөллийг нь бий болгоод өгд юм байна. Энийг амлж үндэсний олон нийтийн радио телевизийн захирлаа томилогдд юм уу? Үгүй. Би тусланаа гэж. Үгүй. Тийм боломжтой юу? Одоо жишээлбэл үндэсний зөвлөл таныг томилно шүү дээ. Үндэсний зөвлөл томилно. Үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнд их хурл засгийн газар аас ингээд хүмүүс улсын хурл засгийн газар ерхийлэгч гэсэн 3 субъекттэй нийтдээ 15 хүнийг томилно. 15 хүнийг томилдог. А тэгэхээр нөгөө хэд ч юм бол ямар нэг байдлаар хүмүүс томилоод тэр хүмүүс нь таныг томилгож байгаа учраас танд бас тэр хүмүүстэй уулзч яаж энэ захирлууд томилогдох энэ нөхцөлийг хуулиар олгосон юм биш үү? Ер нь бий болгосон юм биш. Хойлоо ингээд бүр тогтолцоогоор нь ярил л да. Зүгээр шууд нэг тэр хүний буруутай гэхээс илүүтэй. Улс төрийн нөлөө орох бололцоо нь энэ хуулинд байгаа юм шүү. Тий, хуулинд байгаа. Тэгэхээр орж байгаа юу? Төрийн одоо 3 өндөрлөг буюу манай их хурл ерхийлэгч засгийн газар гэсэн 3 одоо талаас нийт 15 хүн сонгогдчихсон тийм үү? За тэр 15 хүн чинь энд эмнбигийн ерхий цэцэрлэх юм байхыг шийтгэн үнэн үү? Тийм. Тэр үндэсний зөвлөлийн 15 гишүүнд би таалагдахгүй бол ажлаас салах нь үнэн үү? Үнэн. Тийм л байх. Тийм таалагдахын тулд тэгэхээр ямар нэг байдлаар оролцоо байсна. Таалагдахын тулд би тэр үндэсний зөвлөлийн 15 гишүүнтэй таалагдахын тулд би хойно урд нь гарч гүйх боломж байхгүй. Байхгүй байгаа учраас өнөөдөр ийм бас байдал руу орж байгаа бах. Та хоёр удаа таныг үндэсний зөвлөл чинь 100% саналаар нэг удаа томилоод нэг удаа сунглаа шүү дээ. Тэгсэн. Тэгэхээр үгэнд нь сайн ороод байсан юм шүү. Би юу? Тий. Би үгэнд нь сайн ороогүй шүү дээ. Би харин эсрэгээрээ би маш сайн ажил гүйцэтгэлээ хийсэн шүү. За тэгвэл тэр ажилчдынхаа ажил руу яагаад ороод ирдэг юм? За одоо яг зөв. За тэр цаг үе үзэл бодол ч гэдэм үү цагийн хур дээр одоо цензур тавьж ийн гэсэн тийм яг тэгж ярьж байна. Манай хуулинд чинь байгаа шүү дээ. Олон нийтийн радио телевизийн хуулинд чинь ерөнхий захирал дор дурдсан бүрийн эрхийг хэрэгжүүлнэ гэдэг 31-6-ийн 1-д олон нийтийн радио телевизийн өдөр тутмын үйл ажиллагааг өдөртөн зохион байгуулах. Энэ хуулиар тодорхойлсон хөтөлбөрийн бодлогын хүрээнд нэвтрүүлгийн хөтөлбөрийг тогтоох гэдэг байж байгаа. Тийм хөтөлбөрийг тогтооно гэж байна. За манайх сүлжээгээ жилийн өмнө хийдэг. Байгууллага юм энэ бид зөвхөн ямар одоо нэвтрүүлгийг авах сүлжээг бол бүх одоо уран бүтээлчд продюсеруу захирлууд нь сууж агаад тухайн одоо жишээ нь телевизийн 5 суг байлаа гэхэд тэр уран бүтээлчд продюсеруу хийдэг. За тэндээ сүлжээ гараад байна тийм үү? Сүлжээнд гарсан нэвтрүүлгүүдийг бид нэр 7 өдрийн 5 дахь өдөр болгон баталж байгаа. Би ч одоо манай байгууллагын бол үнцэн үйл гэсэн үг байхгүй тийм үү? Баталж ийн гэсэн үг. Тэгэхээр тэрий чи урдчлаад бид нэр ярилцсан, баталцсан, орц очтой тохирчихсон тийм үү? Ийм л утгатай шүү дээ. Ер нь бол нэвтрүүлгийн бодлогыг одоо дуртай ангиас сэтүүлчин тийм ийм зочин оруулна, тийм зочин оруулна гэдэг ингээд оруулаад ирж штэ. Тэн дээр намайг одоо цензур тавилаа гэдэг байгаа байхгүй юу? Тий. Бүр асуултын нүрт хэлж өгдөг чи ингэж асуу гэж хэл. Би юу гэж асуулт хэлж өгөх вэ? Би тийм жижиг одоо түүлчин дээр асуулт тавих хүртэл хэмжээнд бол оролцож болохгүй шүү. А тухайн цаг үеийн бодлыг тухайн өнгөрсөн 7 өдрийн 5 дахь өдөр нь батлаад дараагийн 7 өдрийн 2 дахь өдөр гарч байгаа шүү. Гинт солигдлээ шүү. Ерөөсөө ингээд ярилцсан зочинтойгоо ярилцсаж байхад наатаж оруулахгүй. Энийг оруулах гэдэг өөр хэн оруулаад ингэж асуу. Тийм одоо хэнийг оруулаагүй тохиоллоо байгаа бол тэрийг яг баталгаатай нотлогоотой хэлэх байна. Тийм нөгөө нэг хэвлэн урал дээр нөгөө. Тийм харин асуусан л та. Тэгэд хэлээ тий. Тэр бол энэ одоо 7 хоногт ороог бол тэр чинь дараагийн 7 хоногт ордог ч юм уу байж л байгаа. Тийм. Түүнээс биш би одоо оруулах оруулахгүй гэдэг асуудлыг бол нэг шийдэхгүй. А тухайн одоо цаг үетэй холбоотойгоор онцгой байдлын үетэй холбоотойгоор энэ ковидтэй холбоотойгоор мөн үү энэ сонгуультай холбоотойгоор орж ирж байгаа цаг үеийн зүйл бодлын зочдыг бид нэр анхаарна. Хянана. Тэгээ энэ бол бид нар чи хуулиар хүлээсэн үүрэгтэй тийм үү? Энэ сонгууль болох гэж хаад дуртай хүн орж ирээд сонгуулийн хөл зөрчид яриад иж бас болохгүй үст. Аа тийм учраас би өдөр тутмынхаа өвөл ажиллагааг үнцэн зохион байгуулна гэдэг энэ миний ерхий зэрэглийн үүрэг байгаа надад. Тийм учраас би энэ ажил ийг одоо урдчиж 7 өдрийн өмнө програмыг баталж байгаа. Танай хуулинд бас байгаа. Олон нийтийн санаа бодлыг одоо тий олон нийтэд бас мэдээллийг тэгш хүртэмждэг хүргэх гэдэг ихний хэдэн заалтууд дотор бий дээ. Тэр жишээлбэл одоо яг манай сэтгүүлчдийн танаа ажиллаж байгаа сэтгүүлчдийн мөрдөх үндсэн хууль гэдэгтэй адилхан яг л тийм мөрдлөг бас байгаа тий. Бид нар өөрсдөө ингээд энийг одоо цаг үеийн асуудал байна, цаг үеийн асуудал гэдэг нэртэй нэвтрүүлэг өөрөө. Тэгээ цаг үеийн асуудал нь энэ байна гэдээ ингээд оруулаад ирэнгүүт таны үзэмж хууль хоёрын алиг дагахаа ажилтан чинь өөрөө ялахгүй тэрэн дээр ингээд одоо асуудал үүсээд асуудал тавиад байна уу даа л гэж яахгүй. Энэ бол олон нийтийн байгууллага шүү дээ.
тийм ажилчдын бас байгууллага бол биш шүү дээ. Ажилчид бас сэтгүүлч чинь бас өөрөө нэг ёс зүйн код өрн зарчимтай. Тэгээ хэдийгээр олон нийтийн телевизэн ажилтнаас гэсэн тэр байгууллагын өмч бас биш. Хөрөглөх юм сэтгүүлч өөрөө нэг хүлээсэн үүрэг байна шүү дээ. Тэгэхээр ингээд хөдөлмөрийн гэрээнд заасан үүргээ биелүүлэнгээ олон нийтийн өмнө хүлээсэн үүргээ бас биелүүлнэ. Тэгэхдээ давхар захирал одоо жишээлбэл энэ нэг удирдан зохион байгуулах, хөтөлбөр зохицуулах тий. Одоо энэ эрхээ, хуулийн эрхээрээ төрий бариад хүмүүсийн ажиллах эрхчлэлд нь халдаад байнуу даа л гэж харагдаж байна уу тий. Өөрсдийнх нь хэлж байгаа. Одоо бид нар жишээлбэл ажилчдын нэр нүр дээр одоо бид нар бүгдээрээ л хүмүүсийн таньдаг уран бүтээлчд, сэтгүүлчд асуудал тавьж ил. Эрэгтэй сэтгүүлч байсан тэр хэм дава хэм билээ? Гүрэнбаатар. Биш. Өөрөө нэг хамгийн захад суудсан байсан нэг залуу сүүлийн үеийн нэг залуу хэм билээ? Нэг залуу байгаа. Тэр залуу бол цагийн үрдийн одоо шил орох мэдээллийн аа пүрвэ юу? Пүрв тий. Пүрв тий. Тэр тэгжсэн. Цагийн үрд орох мэдээллийг юу гэсэн хэлэхдээ. Одоо ингээл энийг ингэж хий тэрэг тэгэж хий. Наадха бойл энийг гэдэг гэдэг. Өмнө нь одоо 2019 он билүү 20 оны 1 сард билүү Гандима гэдэг одоо эсэл чөлөөлөгдсөн тий. Тэр хүн бас хэлжсэн тий. Ерөөсөө юуг оруулах яах ихийг ерөөсөө тэр хүн шийддэг гэт. Тэгэд одоо цагийн хурдруу жишээ нь өөрийнхөө ихч дүүгийн мэдээгч юм уу? Тийм үү? Аль эсвэл найз нөхдийнхөө мэдээгч юм уу? Ингээл оруулаад аль эсвэл одоо ард түмнийг олон нийтийн садар сам уу? Аль эсвэл одоо эмэрч замбарааг байдлаар урайланд дуудах юм мэдээг ингээд би одоо оруулаад иж болох юм уу? Одоо жишээ нь. Тэрийг ерөнхий редактор нь хийдэг юм уу? Ерөнхий редактор хийх хийн шүү дээ. Тэрийг сувгийн захирлын хариуцах шүү дээ. Тухайн сувгийн захирлын хариуцах. Таныг шууд оролцдог гэдэг байгаа байхгүй юу? Би энэ цаг энэ би өдөр тутмынхаа үйл ажиллагааг цаг хянаж байгаа хүн чинь оролцсон шүү дээ. Тэгээ хариуцлага хийх үү? Тэгэх юм бол тэр редактор тэр сувгийн захирлууд юу хийж байгаа юм? Ямар хэрэгтэй юм? Та оролцоод байгаа юм бол одоо жишээ нэг л сайн хэлж шүү дээ. Гандима гэж тэгж дээ, тийм үү? Гандима захирал ягд ажилласаа алгацсан гэвэл. Ягдгүйл манай цагийн үрдэд чинь бид нэр энэ бизнесийн байгууллагуудын төлбөртөө мэдээг мань хавдаг. Бүгд тарифтай шүү дээ. Үнсийн зүйлээр батлагдсан. Жишээ нь тэгээ тэр одоо тарифтай тэр одоо мэдээг өөрөө хадгий туслахынхаа одоо дасаар тэгэл дамжуулаад мөнгө наваад гэж болох юм уу тийм. За тэр нь баримттайгаар нотлогдсон учраас хариуцлага тооцсон юм байна. Тийм шүүхтэр бид нар асуудлаа шийдэж байгаа юм. Тийм үү. Шүүхурлалж байгаа шүүхт чандсан байгаа цагдаа тандсан байна. Таныг хууль бусаар халлаа гэд. Тийм. Нөгөө та би болохоор хуулийн дагуу халсан гэдэг. Хуулийн дагуу халсан гэд. А маргаан уу шийдэгдэг байгаа юм байна тийм. Шийдэгдэг шүүхийн шатандаа явж байгаа. Тэр үед нэг ноцтой юм хэлсэн. Ковидын эсрэг одоо энэ мэдээллийг эрүүл мэндийн яамд дамжуулахдаа үн төлбөргүй дамжуулаад байна гэдэг. Би та энэ ориглоо угаач ийм гоё ундаа би танд удаа ярих хоолоос баярлалаа. Тий. Над чи хоол унсан. Тэгээд эрүүл мэндийн яамнасаа мөнгөний авч цацаач. Мөнгөний нэх гэнтер гэж хурал дээр загинсан гэж зөв мэдээлэл гаргаж тавьсан тий. Тэр үнэн үү? Би улсын онцгой байдлын комиссийн гишүүн хүн шүү дээ. Тий. Би үндэсний олон нийтийн радио телевизийн ерхий цэгэрлэгч албан тушаалаар улсын онцгой байдлын комиссийн гишүүн шүү дээ. Тэгээд одоо миний мэдрэл бол одоохондоо бол эрүүл намайг одоо мэдрэл сэтгцийн хувьд бол эрүүл гэдгийг нотолно. Би одоо өөрөө тэр үйл ажиллагаа гардаж тэр онцгой байдлын комиссд сууж хуралдаж мөн үү? Энэ ард олныг энэ тэр ковид гэдэг аюулт өвчнөд нэрвүүлчихгүй байх юмсан. Энд ороолоод ирчихгүй байх юмсан гэж өөрөө ч гэсэн өдөр шөнө ажилласан хүн байж ч тэгээд одоо ярьж яах вэ? Юу нь бол тий. Нэг юм тэгсэн таныг гүтгэсэн байна шүү дээ тий. Гүтгэсэн гэж гомдол гаргасан. Гаргацсан. Бас л би нэр төрөө сэргийлэх. Давхар хоёр хэрэг явж шүү дээ тий. Нэг шүүхтэр хоёр шүүхтэр байгаа хнаад чи. Нэр төрөө сэргийлэхгээ өгч гисэн. Юу нь тэгээ бодолтой чи хүн уус орон битгий дэлхийд энэ тахалт нэрвдээд одоо баг баларж шүү дээ. Одоо өнөөдөр хэд л манад хэд илэрчин тий. Ийм үед тэгээ ерөөхийн цахирал хөө эрүүл мэндийн яамнаас мөнгөний авга сууж ах уу. Эрүүл мэндийн яам манад гэж мөнгө өгдөгч газар бол биш тий. Юурээс өгдөг. Идэр бол бүр үн төлбөргүйгээр манад бүх юм явуулдаг газар. Та сонины ерөнхий редактор байсан бүр анх тий. Тэгээд дараа нь сүүлд өдөр тутмын сонины ерөнхий эрхлэгч байсан тий. Өдөр тутмын сонин телевиз өртнийг ялгаатай нь юу гэхээр баримт болж үлддэг. Тэгээд нөгөө бичлэг тий. Бичвэрүүд их ордог учраас нэлээд хяналт маш их шаарддаг тий. Одоо дугаар удирдахчаас нь ахвалууд ингээ хянагдаж гарддаг. Тэрийг арга барилаа телевизийн уран бүтээл дээр ажиллахаар хэрэглэхээр зохицохгүй л байгаа юм шүү дээ. Та ер нь өөртөө дүгнэлт хийж үзсэн үү? Энэ хамт олонтойгоо харьцдаг хүмүүсийн уран бүтээл хийх хэрэгслөөнд хүмүүстэйгээ ер нь уран бүтээл хийхэд нь оролцдог оролцоон дээр өөртөө дүгнэлт хийж үзсэн үү? Би ер нь болохгүй байгаа юм болов уу гэдэг. Тий. Оролцдог юм байна. Одоо жишээ нь ийм шттэ.
сонины эрхлэгч хүн байсан гэхээр би ч үндсэндээ 96 оноос 24 жил ажилласан шүү дээ энэ сонины эрхлэгчтэй. Би ингээд ийм цагаан цас аваад би ингээд миний нүд өөрөөр докторлаа авчдаг. Та нар тэгвэл өөртөө мэдчихэж шүү дээ. Цагийн хурдын титр алдах болгонд намайг л энэ олон нийт сошиал твиттерт надруул дайрж байгаа гэдэг. Хүний нэр буруу тавиад хүний авсан гавья шагналыг буруу тавих надруул дайрдаг үстэ. 4 жил би ганцхан надруул дайрч байгаа. А тэр титрийг хэн бичих ёстой юм? Редактор нь сэтүүлч нь бичих ёстой. Хин хандах ёстой. Цогийн захирал нь хандах ёстой. Яагаан хянахгүй байгаа тэгээд. Яагаан хянахгүй тэгвэл тийм алдаатай юм явуулаад идэг. Тэгээд тэрийг алдаагийн засаад өгөхөр юу нь буруу байгаа юм чи? Тэ? Тэр шиг ингэж ерөөсөө энэ бүх юм чи өөр юм ер нь хариуцлагатай байх. Тэгвэл ер нь та бүх ажлаа нь ортол юм байна тэ? Орох юм доор нь, орохгүй юм доор нь. Жишээ нь бол одоо энэ олон нийтийн яг энэ эфирийн өмнө байж байгаа энэ цагийн үрд. Тийм үү? Тэр титрийн алдаанууд, тэр олон улан алдаанууд гарч ирсэн сэтгүүлч асуулт асуухаасаа эхлэх байгаа үстэй. Ер нь манай байгууллага тэгээд бичиг цаас боловсруулдаг одоо ийм одоо мэрэгчлэтнүүд нь бас хидж юм билээ дээ. Тэрийгээ бас бодох хэрэгтэй шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр ингээ оролцдог шалтгаан нь бол за нэгт алдаа гаргаж ирнэ. Хоёр дахь нь бол тэр үйлдвэрийн үйл ажиллагаа би өдөрдөж байгаа. Үйлийн эрх нь тийм. Үйлийн эрх нь байж байгаа. А энийгээрээ бол үйл ажиллагаанд дотроо нөгөө мэдээллийн үйлдвэрлэлгээ хэлчихье. Үйлдвэрлэл чууд оролцоо явчихж байна. А энэний үндсэн шалтгаан бас нэг том байр эзлэх нь тэр хүмүүс хуваарь ашиг болоод байна гэдэг төрүн жишээ тайлж байна тий. А мэдээ төлбөртөө мэдээ хэлж байгаа шиг байна. Төлбөртөө мэдээний тарифтай гэдэг тий. Манайх бол нөгөө нэг хуулиараа бас нөгөө арилжааны ямар нэг юм явуулахгүй гэдэг хуулийн дээр бас заалт байж байгаа шүү дээ. Үндсний олон тий. Телевиз. Үгүй шүү дээ. Бид нар чинь хуулиараа тухайн нэвтрүүлгийн ивент тэтгэлэг гэж бий. Тий, одоо ивент тэтгэлэг гэсэн үг байхгүй. Тухайн одоо эфирийн цагийн 2% буюу одоо 17 цаг одоо эфир явж шүү дээ өдөрт тий. Тэрний 2% одоо ивент тэтгэлэг зар сурталчилгааны орлого гэж бүр тотоос тод тавьчих. Зар сурталчилгаа ивент тэтгэлэг гэсэн байдаг. Зар нэвтрүүлгийн ивент тэтгэлэг гэж байдаг. Байна. Арилжааны зар сурталчилгаа явахгүй гэд бүр тотоос тод заасан байгаа та. Нийгмийн шин чанартай дандаа нийгмийн шин чанартай сурталчилгаанууд хуулгууд явуулдаг. А тийм тэр мэдээнүүд нь ч гэсэн нийгмийн шин чанартай л байхгүй юу? Жишээ нь одоо NTV телевиз ч гэдэг юм уу одоо нийгмийн сайн сайхны төлөө 100,000 маск хандивлаа. Мөн үү? А тэгвэл тэр чинь нийгмийн хариуцлагатай мэдээ мөн биз дээ. Цагийн үрдийн өмнө бүтээгдэхүүний реклам явдаг. Тэгвэл явж болохгүй хуультай. Цагийн үрдийн өмнө? Тийм. Өмнө дараа нь. Цагийн үрдийн манайх чи угаасаа болно хуйлцаа 20 цаг болоог байгаа юм чи 20 цагаас манах цагийн үрд эхлээл нэгч манах реклам явдаггүй энэ дээр хуулин дээр цаг заагаагүй байгаа хуулин дээр цаг заагаа хуулин дээр арилжааны зориулалттай реклам сурталчилгаа явуулахгүй сурталчилгаа явуулах юм бол нийгмийн чанартай бусдыг одоо өрөөлсөн усаас авч хэрэгжүүлж байгааг хүн чинь тодорхой хаалттай тийм шүү дээ тэгээ зүг шүү дээ тэгэхээр чи манах чинь тийм 2% хаа эрхийг идлээ туйлын хатаг үүргээ хүлээ гэж сууч шүү арилжааны ерөөс анханасаа хууль зөрчөөд бид нэг хяналтан дутуу явдаг учраас хуулиа зөрчөөл яваад байгаа юм. Ерөөсөө яг ингээд арилжааны буюу одоо шил орон сууцны реклам, ингийн шиг хаад. Бүх хуулиа харалтаа та. Олон нийтийн радио телевизээр нэвтрүүлэх зар сурталчилгаа гэдэг үг үсгээр байж. Зар сурталчилгаа. За. Тэрний 13 дугаар зүйлийг харахгүй юу? За. Ингээд харахгүй юу? За. Одоо олон нийтийн радио телевизээр арилжааны болон далд сурталчилгаа нэвтрүүлэхийг хориглон олон нийтийн радио телевизэд нэвтрүүлэх зар сурталчилгааны дараах шаардлагыг тавина гэд. За, шаардлага дээр нь одоо наачна. Тий, зөвхөн хүүхдэд зориулсан зар сурталчилгаа нэвтрүүлэх, улс орны болон дэлхийн тахны амьдрал цагийн шинжтэй үйл явдлын талаарх тогтмол мэдээллийн дундуур зар сурталчилгаа нэвтрүүлэхгүй байх. Ер нь бол нэвтрүүлдэг шүү дээ манай. Манай киноны дундуур ч гэдэм үү? 13 чинь нэг дээр байж байгаа хгүй. Хамгийн түрүүнд байж байгаа. Арилжааны зориулалтаар ил далдаар сурталчилгаа явуулахгүй л гэж байгаа хгүй. Тэгэхээр ил сурталчилгаанууд яваад байгааг л би хэлээд байгаа. Нэвтрүүлгийн дундуур зөвхөн сургалтын холбоотой гэдэг юм уу? 20 минутаас дээш үргэлжлэх нэвтрүүлгийн дундуур зар сурталчилгаа нэвтрүүлэхгүй байх гэдэг юм уу? Зар сурталчилгааны эхлэл төгсгөл дуу аваадэрсээр ялахгүй байх гэдэг юм. Олон нийтийн телевизээр зар сурталчилгаатай холбогдсон бусад харилцааг зар сурталчилгааны тухай хуулиараа зохицуулна гэж хэлсэн байна. Тэгэхээр энэ өөрөөр хоёр хууль зохицуулаад явж байгаа юм аа шүү дээ. 13-ийн 4-ийг харъя. Энэ бол 2005 оны 2 сарын 17-ны өдрийн хуулиар батлагдсан өөрчлөгдсөн. Энийг уншсан. Уншсан. Наа хуулиас би уншчаа яриад байгаа. Тэгээд тэр арилжааны гэдэг юмнууд ягаад ороод идэм болоо гэж. Тэгээд энэс давуулаад би танаас юу асуух гэж байна гэхээр одоо үндэсний олон нийтийн зөвлөлд хуулиараа одоо бас нэг санхүүгийн тайлэнг аудитын дүгнэлттэй хамт олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр нийтлүүлсэн байх үүрэгтэй байдаг. Тэрийгэ хийдэг үү ер нь тогтмол жил болгоо. Жил болгоё. Жил болгоны 3 дугаар сард 4 сард ашигтай ажилддаг үү ер нь. За 2016 онд намайг 17 оны 1 сард ажиллаа авахд манай байгууллага бол өөрөө мэдчихэж байгаа шүү дээ та. Би бас тухайн үед бас зарлж байсан. Нийтдээ би
дотоодын өөрөө 2 сая 2 тэрбум төгрөг. Энэ шүү дээ. Нийт ингээд 3 тэрбум төгрөгийн үр анх авч илаа. Анх. 1 тэрбум 921 сая төгрөг энэ дотоодын үр. А гадаад үр гэсэн чинь 885 сая 134 мянга төгрөг. Нийт 3 тэрбум төгрөгийн үртэй юм байгуулгыг хүлээж авсан. Энэ 3 тэрбум төгрөгийг бид нар энэ 4 жилийн хугацаанд бас төлж барагдуулсан. Тэр мөнгийг хаанаас олсон байх вэ? Мэдээж хэрэг одоо хурамжийн орлого болон бусад орлогоос олж төлсөн байх нь тийм үү? А энэ мөнгийг миний өмнөх захирлууд тавьчаад явцсан юм а би төлөхгүй гэсэн юмч боломж байхгүй шүү дээ. Төлөөд явна. Гадаад контрактууд өөрөө тустай маш одоо хатуу гэрээтэй байдаг. Дотоод доож гэсэн ялгаагүй шүү дээ. Тийм үү? За энийг ингээд төлөө явьжсэн байх. За тэгвэл өнөөдөр 10 20 19 оны баланс чи яаж гарсан бэ гэж одоо асууж шүү дээ. 19 оны баланс нэмэх баланс гарсан. За. Тийм. Тэгэхээр бид нар бол санхүүгийн за нэмэх нэг 3 5 сая байсан баг шүү. Балансан дээр тийм. Өөрөлдвөл хасах 3 тэрбум төгрөгийн өртөө байгуулгыг авчаад бид нар өнөөдөр хичнээн бид нар ашигын бус байгуулгач гэсэн тийм. Энэ нэмэх баланстаагаар ингээд бариад одоо санхүүгийн үйл ажиллагааг явуулаад байж болох юм аа гэдгийг харуулсан. Ямар ч хэлсэн ашиг олсон. Өөрөлдвөн 3 тэрбумыг өрийг төлөхийн тулд 3 тэрбум төгрөгийн орлогыг олсон гэсэн. Зардлаасаа илүү олсон гэсэн. Олсон гэсэн. Олсон гэсэн тийм. Тэгэхээр ашигтай ажилласан байх нь гэж ойлгож болно шүү дээ. 4 жилийн туршид бол яг ашиг гэхээс илүү нөгөө зардлуудаа нэгэнт ороод ирсэн үр авлагууд байгаа учраас төлөл явна л гэсэн үг л дээ. Нэг өдрийн дотор, нэг жилийн дотор төлчихнэ гэсэн үг шүү дээ. Энд чинь нэг 4 жил орчим одоо төлөгдөө дуусчихна л гэсэн үг байхгүй юу? Тэгээд энэ үндсэндээ асуудал ингээи хоёр хуваагдчихж байгаа байхгүй юу? Асуудал бол нэгдүгээр нь ерөөсөө энэ харилцаа удирдлага болон ажилтнуудын хоорондын харилцаа хандлагын асуудал. Тэгээд тэрний цалин мөнгөний асуудал. Нөгөө талдаа яг энэ хуулиар хүлээсэн үүрэг болоод хуулиар олгогдсон эрхтэй холбоотой үндэсний олон нийтийн телевизийн бүтээц бүрэлдэхүүнтэй холбоотой асуудал байвчих. Асуудлыг хоёр ангилж үзмээр байгаа. Тэр санхүүтэй холбоотой асуудал бол ийм байжээ. Ерөнхийдөө нэг ийм байжээ гэж. Харилцаа хандлагатай холбоотой асуудлыг бас ойлгоцгийг тавьчмаар байгаа. Харилцаа хандлагатай холбоотой асуудал төр нь одоо сүүлд манай сэтгүүл зол жаргалгүй тий. Бас нэг юм битсэн байсан тий. Ингээд хүний харилдгүй ээ. Өөрөө ингээд явчих болдгүй юм уу гэдэг юм тий. Ерөөсөөл ингээд энэ хүн бол хүнтэйх мухаарсдаг амсэлмагын одоо үнэлгийг нь оруулахгүйгээд телевизийн үүдэнд урж исэн гэдэг гисэн жиргээ хүртэл явж исэн. Харилц. Тэр үний юм. Үгүй бодлаа. Наад чинь 2000 тий 2007 онд хэлээ л да. 2007 онд энэ анх яриаг гаргаж ил жиргэж исэн усуд л да. Тий би ер нь бол одоо Ахмадынхаа сая сүүлийн 2-3 баяр дээр л амсламат ухаатай нүүр тулж байгаа болохос би 7 тамгын газрын дараа багтаа нүүр тулж уулзч үзээгүй ерөөсөө үзээгүй. Бас гүтгэлэг. Бас гүтгэлэг тий. Тэгээ тэр одоо энэ зөндөл ретвит аваад ингэ шийдлээ. Бас гүтгэлэг би. Тэр хүн гүтгэлэг гэж хэлээ. Тийм гүтгэлгүүдтэй одоо тэмцдэг болмоор байна. Жишээлбэл яг гүтгэлэг гэж бодож байгаа бол гомдол гаргаад цаг зав их шаарддаг л та зовлонтой. Гэхдээ би сая одоо тэгээд яг энэ процесс болсноо намайг бас бахан мөнгө төгрөг авсан болсон гэдээ яхан би цагдаад өгцөн байгаа л да. Манай энэ ажилчдын тэр тавьж байгаа тэр Facebook, Twitter тавьсан машин тэрэгтэй холбоотой асуудал үү? Тийм дээ, дээ байлээ. Тэгэхээр нэг юм баггүй яг зөв. Нинч замцаа чи харилцаа хандлах чи ямар байдгүй гэж. Ер нь бол тавчхандаа бол би өөрийнхөө өрөөнд авчирж ямар нэгэн ажилтныг загнах. Тийм ээ. Одоо донгодох ч гэдэг юм уу баг байхгүй дээ. Ер нь хамаг ерхий зөвхөрлөөс энэ 4 жилийн хугацаанд манай өрөөнд манай үйлчлэгч нарын хурал болон жолооч нарын хурал болон тий. Би чинь тийм хаалга нээсэн ерхий зөвхөр штэ. Түүнээс биш одоо өмнөх захирлуудын үед энэ өрөөндөө тэгж одоо тий сантехникч нараа ч юм уу тий дулааны инженерүүдтэйгээ хуралдаж исэн захирал одоо байдığım үг юм уу баг байхгүй баху байхгүй бах. Би харин өөрийгөө бодоод байгаа юм. Яагаад сая энэ асуудал үүсвэ гэвэл энэ асуудлыг үүсгэсэн улсуудын өөрсдийн асуудал харилцаа хандлага асуудал гарч ирж байгаа юм. За магадгүй би манай миний дор ажиллаж байгаа захирлууд бас байгаа шүү дээ. Тэр захирлууд маань харин доошоогоо удирдах байгаа. Тэр чинь нэг суу гэхэд чинь л бас 100 хүнтэй, 200 хүнтэй, 50 хүнтэй газрууд байж л байгаа шүү дээ. Тэгээ ер нь бол шүү дээ. Чи одоо хувийн телевизэд ингээд ажиллаж байна. Чи энэ одоо өөрийнхөө улаан бол нэвтрүүлгийг босгож гаргаж ирэх гэж маш их ажилладаг байх. Маш их ажиллах хөстэй. Би өөрөө өөрөө одоо сургалт төгснөөс хойш дандаа л энэ хувийнхаа бизнесийг босгох хувийн юу менежментиг хийх гэж маш их одоо олон хүнд цалин өгч ажиллаж үдсэн хүн тийм үү? За ийм байжч би чамд нэг бүр энэ тоо харуулъя. Одоо энэ ингээд 2000 он энэ 2000 онд радио телевизийн хэрэглэх газар гэж байсан байдгийг манад. Тийм багаз радио телевизийн хэрэглэх газар. Тухайн үед 956 хүнтэй байсан. За
телевиз олон нийтийн телевизийн тухай хуультай болоод 2006 онд 725 үнэтэй байсан. Тийм байгаа зү. За сүүлд нь энэ одоо 2020 онд бид нар өнөөдөр энэ бие ажил авсан энэ 18 19 20 онуудад 700 одоо бодит ажилсан тоон 37 21 776 гэж байна. Тийм үү? За яагаад ийм 2000 оны 900 хүн, 2005 оны 700 хүн, 2020 оны 700 хүн байгаад байгаа юм бэ? Тэгвэл энэ 2005 онд чин олон нийтийн радио телевиз болж байгаа хууль батлагдсан дараа 725 хүнтэй байгаад нэг радиогийн суваг, нэг телевизийн сувагтай байсан мэт дээ. Манайх. Одоо яг энэ хүний тоогоор бид нар өнөөдөр телевизийн 5 сувагтай, радиогийн 3 сувагийн фирд дамжуулаад болоод байгаа зү. Өөрөөр хэлбэл нэг хүний ажлыг 5 хүн хийдэг байсаа л гэсэн үг байхгүй юу? Товчхондоо бол. Одоо энэ яг энэ асуудлыг сөхөөд бослог хөдөлгөөн гаргаад байгаа гэдэг нэг хідэн хүн байгаа шүү дээ. Энэ хүмүүс өөрсдөө эфирт яг хідэн цагийн ямар эфир нийлүүлдэг юм бэ? Би хэлж байгаа байхгүй. Ачаал нэгтэй зурглаач нь алдахгүй байх гээд манаа нэг сэтгүүл хэлээд л шүү дээ. Одоо энэ олон сувагтай болсон чинь бүр ачаал нэмэгдсэн дээ. Дээр нь цалин хасагдаад гэдэл. Тий, харин тий. Тэгэхээр харин хэлж шүү дээ. Ямар ачаал байдаг юм? Энд чи 770 хүнтэй нэг сувагтай байж болсон л юм шүү дээ. Тэгвэл 770 хүнтэй 5-5 сувагтай байж болж л шүү дээ. Энд чи бүтцийн өөрчлөлт хийх хэрэгтэй шүү дээ. Бүтцийн менежмент хийх хэрэгтэй шүү дээ. Хүмүүс одоо ингэж шинжлэгдэж сувг нь өөрөө төрөлж хэрэгтэй шүү дээ. Тийм үү дээ. Олон улсын жишгийг хар л та. CCTV гэхэд л баг CCTV нэгээс эхлээд баг 15-25 байна уу. BBC хар хэд байна. Солонгосын олон нийтийн телевизүүдийг хар. Ингээ харахаар бид нэр бусад арилжааныхаа телевизүүдийг хийж чадахгүй байгаа. Тийм үү? Өндөр өндөр өртөгтэй байдаг. Эсвэл одоо өөрсдөө сонирхдаг entertainment чиглэлийн биш. Одоо бүхэл одоо төрөл жанрыг бид нар зайшгүй гүйцэтгэх ёстой шүү дээ. Тэгвэл яагаад одоо манай энэ одоо саний энэ яриадсан усуд энэ үедээ 770 байсан. Одоо яагаад 770-аар энэ ажлыг хийхгүй байгаа юм? Яагаад хийхгүй эсэргүүцээд байгаа юм? Яагаад хариуцлага ингээд тооцоо жоох ачааг ингээд хөндрүүлээд өгөхөр ингээд эсэргүүцээд байгаа юм? Та түрүүн яг асууж ирсэн. Цалин гээл асуугаадсэн. Одоо би бүр үзэгчдэд энэ цалингийн бүр хилээд үйл дээ. Одоо жишээ нь тэр ажил хийж байгаа продюсерууд гээд байгаа. За одоо тэр манай тэр үлдэрчний эвлийн даргын цалин би одоо удахгүй үзүүлнэ. Тий. Энд ерөнхий продюсер техникийн төв инженерүүдийн үндсэн цалин 954 сая төгрөг. Ур чадвар нь 200 сая. Ажил гүйцэтгэлийн 230 сая. Унааны 22 сая гээд нийт сая 406 сая төгрөгийн цалин авдаг бахан тийм үү? Эндээсээ татвар даатгал асуутгуулна гэсэн үг. За хамгийн бага салентай ажилтнаа хэлгэж одоо хэлвэл за хаа байна. За хамгийн бага салентай энэ байна. За одоо хоёулаа харъя. За энд байна амралтын сахиулын үйлчлэгч гэж байна. Амралт сахиул үйлчлэгч гэж байгаа юм. Тийм үү? Тийм багц. За энэ дээр бол үндсэн цалин 624 сая, ур чадвар нь 30 сая, ажил гүйцэтгэлийн 120 сая, 34 сая, нийтдээ 806 сая 400 төгрөгийг одоо бодож авдаг бахан тийм үү? Эндээсээ хоёр татвараа төлнө. Манай цалин тийм баг бол биш шүү дээ. Яг манай энэ хэвлэл мэдээллийн салбарт үндэсний олон нийтийн радио телевизийн яг одоо авж байгаа цалин үндэсний хэмжээ бол бусад одоо арилжааныхаа телевизүүдийг бодвол салбар дотроо тогтвортой мөртлөө баг биш. Баг биш шүү дээ. Бид нар арилжааны телевиз хувийн одоо үйл ажиллагаа явуулахад хичнээн одоо хүнд байдаг үлээ тийм үү? Тэгэхээр тогтмол цалин авч тогтмол цалин тогтмол ажлын байр гэдэг бол өөрөө тухайн хүний амьдралын эрсдлүүг баталгаатай цалин өгч шүү дээ. Одоо энэ бослог гаргаад байгаа нэг цөөн тооны хүн байгаа шьт наач. Ерөөсөө нэг нэрлүүл 4-5 хүн л байгаа шьт. Энэ хүмүүс насаараа энд ажилласан гэж ярьдаг. 20-30 жил ажилласан. 20-30 жил ажилласан гэсэн. Тэгвэл тэгээ өмнөх үедээ ч гэсэн энэ байгууллагыг өөдөн татаа төгжлийн хөдөлгөө яагаад яваагүй. Яагаад ингэ л өөрсдөд нь таалагдахгүй болохоор баянгал ийм бослог хөдөлгөөн гаргаж ирдэг. 2007 онд би тамгын газрын даргаар нь ажиллаж ирсэн. Дөнгөж төрөөс олон нийт рүү шилжсэн. Төрөөс олон нийт рүү шилжсэн байсан энэ үед бол тамгын дарга болоход энэ одоогийн барьж байгаа бүх хөдөлмөрийн дотоод журам тий одоо бүхэл дүрм журмууд бүр одоо бүр юугийн хийж илаа штэ хөдөлмөрийн гэрээнийхэн загварыг хүртэл би хийж илаа штэ өөрөөр хэлбэл төрөөс олон нийт рүү шилжсэн тэр процессыг 6-7 онд би тамгын газрын дарга нь байсан. Тийм учраас би хуулийн хэлтсээ толгойлдог. Тухайн үед энэ хуулийн хэлтсэн дүнгэж энэ одоо үзүүлээд байгаа бүх бичиг баримтыг чинь боловсруулсан. Тэр үед бас нэг тэмцэл болж байдаг штэ. Тэр үед ямар тэмцэл болсон бэ гэд би бас таныг эсрэг үзчихсэн тий. Яг би тэнд үед бас л тог тахилдаг аахгүй юу? Тий, тэр чин бол үндсэндээ бол нэгд үнэн штэ. Одоо шууд хэлчихье. Би тэр 7 онд манай ажил дээр орж иж үзэх юм бол харанхуу саарл тийм ингээд одоо гадна талын утаанд орчихсон. Дотоод утаанд ингээд
бүгцсэн тийм үү. Ингээд нэг юм саарал коридор, саарал утаа одоо тийм. За тэгээд тэр архины асуудлыг тэр зандаа хөгийн инх болтол хэлсэн болохоос шүү. Тухайд үнэлсэн шүү дээ. Үнэн шүү дээ. Одоо эдгэр бол үгүй гэдэг шиг байна. Үгүй үгүй. Одоо л бид нар харин болчиход шүү. Тий. Тийм байсан. Тэгээд яагаад энэ асуудалтай тэмцээд ирсэн? Яг үнэн. Энэ одоо намайг ажиллаж байсан 6-7 хоног хідэг үнтэйсэн байна. Энэ 956 хүнээс чи үнцэндээ яг ийм тоотой байсан шүү дээ. Ер нь бол энэ 5 ондро шилжих юм да. Тэгэхэд адистач л ийсэн. Тухайн үед одоо энэ олон хүн яг юу хийд юм бэ гэж ажлын байрны зураг авалт хийгээд тэр ажлын байрны зураг авалт хийгээд юу адистач л хийгээд уул нь хүн халаачгүй л дээ. Гэхдээ яг үнэхээр одоо манай байгууллага жишээ нь одоо найруулагч нар гээд одоо энд ингээд бослого хийгээд яваад байгаа усуд яг үнэндээ найруулагч чинь ч мэрэгжилчгүй те. Тусдах найруулагч байж байгаа бол болцгооцсон. Яг л манай салбар тэр найруулагч мэрэгж аяг дутуу байгаа учраас ингээд найруулагч гэдэг нэр зүгээр цалингийн наваал ингээд нэвтрүүлэх хийгээл явж байгаа жишээтэй. Тухайн үед бас тэр байдлыг нь л гаргаж тавьсан шүү дээ. Тэр байдлыг гаргаж тавилаа гэд биднийг одоо цомхотох гээд байна. Бид нартай тэмцээд байна гэд би явж илээ. Тэгээ тэр үед чинь одоо энэ янз янзын суулт мулт хийгээд байгаа энэ яриад байгаа энэ хүмүүс чи яг л тэнд сууж л байсан. Би бүр ингээд 7 онд уу? Тий. 13 жилийн өмнө. Тий, одоо би бүр нэг сайхан зураг үзүүлээд нэг өөрийнхөө бас би чинь бас нэр төрийг цэвэрлэж авах хэрэгтэй шүү дээ. Энд чинь болохгүй шүү дээ. Энд чинь хүнийг одоо саний тэмцэжсэн нөхдөд 7 онд саний эсрэг үзчихсэн гэсэн үг тий. Тамга зан дарга байхад. Тий. Одоо ингээд харал та. За. Энэ үеийн зураг шүү дээ. За та тэр камер таа. Би бүр тэнд ингээд сайхан зураг ингээд үзүүл. За энэ бол 2007. Энэ 2007 оны зураг энэ. Энд би сууж байна. За. Жичгэн эмэгтэй одоо ч бас залуу байж байна. 13 жил юм за. За одоо яг энэ манай бослогыг толгойлж байгаа манай үйл төвчний эвлийн дарга гэдэг байгаа наран цэцгийн дөөж байна. За энэ Нашин 7 оны зургууд үү? Энэ 7 оны зургууд. Дөрвөлээ юу? Тий. За энэ шинэ сүлийн зургууд. Тийм тийм байна. Тийм. За одоо тэгвэл энэ 10 одоо 10 хэдэн жилийн төр чинь тэгэхээр 13 жилийн дараа ахаад л манай хоёр байж л байгаа зүгт энэ туул маань энд ингээд яг сая манай ажил дээр энэ хөвлийн магадлыг хэлсэн нараа маань бас байж лсэн. Өөрөөр хэлбэл та нарыг энэ харах хэрэгтэй шүү дээ. Ингээд 2007 онд энэ бослого хөдөлгөөнийг хийж хагаад баах үсгэлэн мүсгэлэн зарлаж ерөөсөө л тэр чинь нэг 10 хүрэхгүй хүний дотор л болж идэв шүү дээ. Энэ хүмүүс чи өөрсдөө үйл төрчний хөвлөгэд байгууллагыг өөрсдөө гартаа болгоод авчихсан. Тэгээ одоо татвар даатгалаа авчдаг гэсэн мөртлөө яг одоо би жишээ нь энэ наран цэцэг продюсерыг яг ямар нэвтрүүлгийг өөрөө хийж яаж орж ирсэн би бол мэдэхгүй л юм байна. Мэдэхгүй. Тий. Би энэ шууд хэлчихье. Тэгэхээр яагаад энэ одоо түүх яг давтагдчихж байгаа? Яагаад энэ 7 он суужсэн энэ хоёр хүн одоо 13 жилийн дараа 20 он дахиад сууж л байгаа? Захиралтай дургуцах ажилчдын шалтгаан нэг зүйл байдаг. Өөрөх нь 2-3 үндсэн шалтгаан байдаг л да. Өөрөх нь чөлөөтэй ажиллах хэрэгслээр хангахгүй байх. Хоёрдугаарт өөрөх нь ашиг орлогод нөлөөлөх. Үндсэн хоёр шалтгаан байна. Өөрөх нь олох юм. Одоо шулуухан хэлэхэд шулуухан хэлчихээ таслаад ашиг орлогод нөлөөлөд байгаа юм. Нинж чамц өнөөдөр энд ирээд санхүүгийн сахилга батыг сайжруулсан. Өөрсдийнх нь одоо надтай сая уулзчаад тэгж хэлж байгаа. Та яагаад томилтон дээр гарын үсэг зураад дтгий? Урд нь манай салбарын захирал юм уу, продюсер нь зурчдаг байсан гэдэг. За, тэгээд битэрт ингээд томилтын сан гэж байсан. Тэргээрээ явчдаг байсан гэдэг. За тэрий чинь бүгдийг ингээд хянаж шалгаад үзэхэр чинь тухайн томилт чинь мөнгө гардаг юм баг үст. Тухайн мөнгий чинь Монгол Улсын санхүүгийн бичиг баримтын шаардлага хууль дүрмийн дагуу энэ чинь бүгдөө баримттай байх хэрэгтэй үст. Тэгээ баримт бүрдүүлээд өгдөг шүү томилтоор яваад бид нар чинь. Тий, тий, тэр үедээ тий. Дээрэс нь ий баримт баримт өгсдөө үст. За энэ шаардлага нэг тавьсан чинь нэгд дургуутч хэлсэн. Хоёрдугаар нь тэгэл үеийн үеийн манай энэ усууд ингээд өөрсдөө уран бүтээлчд гэдэг нэрийг өөрсдөө зүүж авчаад тэгээд хөдөө гадаагүй явдаг. Хувийнхаа одоо продакшн дээр очиж нэвтрүүлэг хийдэг, өөрсдөө халтураа хийж мөнгө олдог. Тэгээд зарим нэг хийсэн нэвтрүүлгээ манай эмин бигийн эфирт өгчдөг. Уу энэтэй тэмцээ. Тэгээ надад дургуй байгаа. Хүний одоо аргагүй штэ. Энд чинь зүгээр үрдөнгийн урамшуул 20% гэдэг нь маш бага одоо жижигхэн луулд одоо асуудал штэ. Тэрийг яагаад эврэж ийн ихэр хөдөө орон нутгад дураараа явж те. Тэр засаг дарахтай тэр иргэдийн хурлаас авдаг байсан өөрийнхөө хувийн данс руу шилжүүлчихээд би уран бүтээл хийгээд ирсэн гэж даналддаг байсан усууд нь одоо хязгаарлагдцээ. Тийм хүмүүс байгаа. Тэгээд тэрийг нь хязгаарлалчаар одоо үндсэндээ надаас хариуцлагаа хийж эхэлж штеп. Танаа телевизэд реклам сурталчилгаа. Ивент тэтгэгч гэж хэлээ да одоо хууль хэллээ. Тийм ивент тэтгэгч. За ивент тэтгэгч олж өгвөл тэр ажилтан хэдэн хувь авдаг юм? 3-5% авдаг. Тэрийг нөхөө болцсон юм шүү.
өвлгүй яах вэ? Одоо энэ манай энэ наран цэцэг дээр нэрийн төрүн цалингийн үзүүлэлт гэсэн үзүүлчихдэг юм билүү? Миний л цалинг тавиад хэлээ. Одоо өөрийнх нь цалинг үзүүлчихье та. Тэгэхгүй бол бас манай ажилчид буруу ойлгож байгаа шүү. Тэр авдаг байсан тогтмол урамшууллын болоод өөрөө нэг захирал булааж аваад тий? Гүү авж байгаа. Эдгэр бүгд өөрөө авж байгаа. За одоо чи наран цэцгийн жишээ хоёул харъя л да. Энийг хар л да. За манай одоо миний цалин ял гаргаад тавьдсан учраас би тавьчих л да. Одоо өнөөдөр хүн нэрлээд ярихаас шаргахгүй байдалд орчвол тэгж. За одоо ингээ харъя. Энэ 10 дугаар сард наран цэцэг гэдэг хүний үндсэн цал 894,000 төгрөг. Ур чадвар нь 150,000 төгрөг. Тогтмол нь 894,000 төгрөг. Ингээ нийтдээ энэ хүн сардаа сая 273,000 төгрөг авдаг байх нь. Мөн үү? За энэ дээрээ эн чинь өөрөө олж ирсэн нэвтрүүлгүүдийн 3-5% авдаг. Тэгэхээр одоо энэ та хардаа одоо энэ өнөөдрийн энэ 15 сая 240,000 төгрөгийг бас авсан байна шүү дээ. 15 сая 240,000 төгрөг эхний 10 сарын байдлаар. Тийм байгаа чи 15 сая 240,000 төгрөг. Тэгвэл эхний 10 сарын байдлаар бусад захирлууд ч гэсэн ажилтнууд ч гэсэн ийм л байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр ингээд гар дээр өөрийнхөө эрхийг ч тооцож байгаа мөртлөө ингээд зөвхөн одоо намаг ч юм уу одоо надтай хамт нэг баг болж ажиллаж байгаа манай захирлын зөвлөлийн залуучуудын цалинг одоо өсгсөн дүнгээр тэгээ доор нь бичсэн байгаа гарт олгогдсон цалин мэлн гэдэг. Тэгээ бүх татвар шимтгэл хасагдаад өндөр гэсэн. Гар дээр нь гэдэг нь юм худлаа мэдээлэл тарааж байгаа байхгүй юу? Тэгвэл одоо манай наран цэцэгч тэр энэ 15 сая 240,000 төгрөгө авчихсан байна. За манай энэ туулч гэсэн энэ байж л байна. Адилхан л байна шүү дээ. Одоо энэ бусад хүмүүст өөрсдөө цалин сайхан хилж хэрэгтэй шүү дээ. 12 сая 772,000 төгрөг бас авцсан лээ. 10 сарын хугацаанд тий. 10 сарын. Нөгөө захирлуудынх чинь байна уу? Цалингийнх нь юу нь хүснэгтэн. А тэрийг авчруу. Байгаа хөө одоохон гаргаад. Авчирлгүй яах вэ? Одоо энд нэг ам нэвэл уушиг нэ гэж нэг сайн ярьж өчөөд бас нэг учрыг гаргачихгүй бол би л одоо захирлууд өндөр цалиа аваад нөгөө хүмүүс маань Тэгээ одны гэдэг юм буруу ойлголт өгөөд baina. Энэ буруу ойлголт өгөөд нь шүү дээ. Тийм учраас л би одоо яриад. Олон нийтийн телевиз. Тэгээд нөгөө нэг одоо манайх чинь жишээлбэл үндэсний телевиз чинь өөрх болгоно бас жишээлбэл 500-аас 1100 төгрөг авдаг. 500-аас 1100 төгрөг. Тэгээд 800 мянган өрхтэй гэж бодоход сард 800 сая төгрөг байгаад байхгүй юу? Хара бараг тооцоо гаргахад. Тэгээд сарын 800 сая төгрөг гэдэг бол одоо бид нар чи ингээд 10 сараар сүүлийн 10 сараар ботход те бас баггүй хэмжээний мөнгө гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд яагаад ашиггүй мөнгөгүй гэдэг юм бэ гэдэг дээр ингээд бас асуудал үүсдэг. Бас асуудал үүсдэг. Тий. Тий. Тэгээд төрөөсдөө ер нь авч байгаа гэдэг ингээд нийтдээ 10 20 цай тэр бумын төсөвтэй. Тий. Тгээ байж байгаа. Тэгсэн ер нь ажлынхаа цалинг хасаад захирлууд нь өндөр цалин аваад идэг гэдэг ийм ойлголттой л байна. Буруу ойлголт өгж байгаа байхгүй юу? Нийт байгаад. Маш буруу ойлголт. За захирлууд нь захирлуудынхаа цалин гаргаад идэлээ. Тэгсэн. За одоо над чинь яг батлагдсан юм уу? Зөө би ерөөс миний барьж байгаа цагаан цаасан дээр хараар бичсэн юм бол би мэдүүлэх ёстой газруудад мэдүүлдэг л тоо гэж ойлгочих. За. Бодит тоо гэж ойлгочих. За. За энэ одоо жишээ дид захирал нь байна тийм үү? Дид захирал нь байна. Сард сая 242,000 төгрөг, ур чадвар нь 750, ажил гүйцэтгэл нь 308,400, ийт бодож байгаа цалин 2,390, гарт олгож байгаа нь 1,903. Тийм багт та ингэж. Бүгдийн нэг авдэрсэн. За захирлын зөвлөлийн захирлын зөвлөлийн нарийн бичиг гэж за манай туслахыг айгүй их бас битсэн байсан. Адилхан энэ туслах чинь өөрөө байгуулгын нууц бичиж гэж орон явчихдаг. Гуйлын бас хилцсэн мэрэгжлэлтэн байдаг учраас одоо давхар цалин бичгэд нь одоо тухайн 20% 30% бодогдоод адилхан ингэж гар дээр нь сая 195,000 68,000 төгрөг ирдэг баг. Бодиттой. Нөгөө нэг телевизэн мэдээ зүд янз янз юм хяндаг захирал нэг ингээл их олон захиралтай очирс. Тэр нөгөө нэг үздэг хариуцах хөстөд нөгөө нэг захиралч нь. Мөн шүү би хэлээд чинь захирлын зөвлөл гэдэг шүү дээ. Захирлын зөвлөл. Тэгээ төрүүн юуны захирал гэлээ хоёлоо нэг. 1-р суугийн захирал, 2-р суугийн захирал. Аа, суугийн захирал. Тэр чинь бүгд адилхан. Суугийн захирлуудын адилхан уу тий? Цалингийн юм тий. Нөгөө хин юу гэдэг гэрлээ? Тэрлээ дид захирал шүү дээ. Дид захирал. Дид захирлын цалин бол санийх үү чи? 10 сараараа хэд болсон байна? 10 сараар нь гаргаж ирэх юм байна тий. Окей. Та ингэж бодохгүй юу? Сая 903 гарт нь очих гэхээр 10-аар бодохоор 19 сая л байхгүй юу? Тий. Жишээ нь ингэж бодлоо. Тэр 33 гүжсэн бол илүүгээр л тооцчихлоо. Тий. Энэ хүмүүс чинь өөрөөсөө сая энэ манай энэ бүх ажилтнууд орж ирсэн бүх одоо орлогынхоо 3-5% гонорар гэж авдаг. Тий. Гонорар гэж авдаг. Сонь. Өөр ямар хүн гэж харамаа. Тэр 300 гэж чинь ур чадварынх нь хөлөө зүг дид ихрэлээр ярьж байгаа. Ур чадварын нэмэлт 300 гэдэг нь энэ өөрөө нөгөө нэг цаанаас журмаараа тогтоосон үнэлгээ нь байж гэнэ үү? Дээд үнэлгээ нь үү? Дээд үнэлгээ. Дээд үнэлгээ. Дандаа дээд үнэлгээгээр авдаг уу? Захирлууд ер нь. Ажилчид бас дээд үнэлгээгээр л авдаг уу? Тийм ч ингэдэ янз янз байгаа ч тээ.
Энэ бол үнэлгээний хажуурмаар үнэлээд үнэлснийхаа үндсэн дээрээ цалингаа өгдөг юм байна. Ер нь ажлынх нь үнэлээд тэгдвэд. Үнэлээд тий. Тухайн байгууллагын хөгжилд ер нь хүн ямар хувь нэмэр оруулж байгаагаараа хүн ажлаа үр дүнгээ өмдөөлөх хэрэгтэй тий. Тэгэхээр ингээд захирлууд бол ямар ч байсан хангалттай. Энэ захирлууд чинь юу хийж байна? Энэ захирлууд чинь энэ байгууллагын хураамжийг бүрдүүлэх, орлогыг бүрдүүлэх тийм үү? Зар сурталчилгаа тэр таны яриад байгаа нөгөө юу вэ? Ивент идэгдэг билүү? Тий. Хуулийн хэлгээр л энэ байгууллагын үндсэндээ улсын төсөөс өгж байгаа мөнгнөөс бусад мөнгийг төвлөрүүлэх тийм үү? Олж ирэх, орлого оруулах ийм л одоо маш чухал үүрэгтэй шүү дээ. Бид нар хүмүүс болохоор ингээд зүгээр сууж байгаа цайлаа аваад байна. Наа чи маркетингийн ажил хийгээд байгаа юм биш үү? Уран бүтээл хөгжлийн ажлуудыг хин хариуцдаг юм. Уран бүтээл хөгжлийн асуудлыг өөрөө тухайн сувгийн захирал аа дээр нь доор нь дандаа продюсерууд нь байж байгаа. Продюсер. Одоо нийгмийн редакцийн продюсер, хүүхдийн редакцийн продюсер гэдэг юм уу? Бид нар цалин хангалттай авч байгаа юу тий? Одоо надад ч юм байна продюсерууд. Энэ шүү дээ. Би сайн дээр нэрлээд өгчлөө шүү. Продюсерийн цалин чинь шүү дээ. Санийх л واخгүй. Тэд нар бас ур чадварынхаа үнэлгээг бүтэн аваа явьж байна тий? Адилхан бүтэн аваа л явьж шүү. Тэрийг нь сайн гэж үнэлж байгаа юм тий? Уран бүтээлийн чанар. Хараа үндсэн цалин ур чадвар гэдэг чих ялгаатай шүү. Төрөний яриад байгаа ажил гүйцэтгэлийн 20% тусдаа шүү. Тусдаа тусдаа. Энэ гурван игнэ шүү. Одоо жишээ нь энийг хоёулаа харъя л да. Төрөө асуудсан шүү дээ. Ерхий нэвтрүүлгийн албаны дарга нар продюсерууд хэд авсан бэ гэж асуудсан шүү дээ. Ийм л шүү дээ. За найруулагч гэж жишээ нь найруулагч гэдэг 774 сая төгрөгийн үндсэн цалинтай ур чадвар 108, ажил гүйцэтгэлийн 176,400, унааны 20, уран бүтээлний нэмэгдлийн 50 гээл нийт бодож байгаа цалин сая 130,000, гар дээр нь 900,000 төгрөг ирэх нь шүү дээ. Жишээ. Энэ бол зөвхөн найруулагч. А саяны тэр одоо манай тэр туул наран цэцэг эдрийг аваад байгаа цалин чинь бол энэ шүү. 894,000 гэд би тэр үзүүлсэн. Тэгсэн. Тий. Тэгээ энэ дээр юу явах гэж нэхэхээр за цалингийн хэмжээнууд юм байна. Уран бүтээлчдийн цалин бол юм байна. Ерөөхдөө одоо нэг арилжааны сүгүүдтэй нэг тийм хол зөрүүд байх юм алга. Баахгүй. Дээшээ доошо. Ер нь имэл сэтгүүлчд болон найруулагч нар имэл цалин авч байгаа. Гар дээр нэг сая сая 100, тэгэл 900. Ер нь сая бол ер нь өндөр үнэлгээ шүү дээ манай хэвлэлийн салбарт. Оо өндөр үү. Тэгэхээр энэ цалингуудыг авч байгаа. Тэгээ дээр нь одоо улсаас санхүүжиж байгаа. Тэгээ дээр нь манай хэрэглэгчдээс тийч нүг асуухгүйгээр шууд авч байгаа шүү дээ. Хуулиараа тий. Асуухгүй биш байхгүй юм. Чи нэг угаасаа Монгол Улсын Засгийн Газрын тогтоол байгаа шүү дээ. Одоо бүр 1990-ад онд гаргасан нөгөө эхлээд айлуудаар авдаг гэсэн одоо шууд юм дээр цооцоод бодоод авдаг. Тэр одоо хураамжийн орлогыг тэр цахилгаан дээрээс бүрдүүлэх гэж бид нар жилдээ нэг удаа тэр баахан одоо нөгөө цахилгаан түгээх газрууд руу очиж нуулзалтын гэрээгээ бид нар дүгнэн маш хүндтэй. Бид нар одоо ингээд танаахыг хурааж өгөхгүй гэж тэгчих юм бол манай үндэсний телевиз шууд дампуур. Тэгээ шууд дампуур. Тийм учраас тэдний чинь бас арга хэвэг олж нөгөө бид нар чинь нийт хураас орлогынх нь нэг 15-25% тухайн цахилгааны түгээх газар нь үлдээж байгаа шүү дээ. Уран бүтээлийн чанар нэгтэг. Тэгээд энэ үнэлгээ учраас олон нийт чинь мөнгө хураалгад байгаа учраас чанартай юм авмаар байна гэдэг тийм. Чанар яагаад өсдөггүй юм бэ? Жишээлбэл маш өндөр үзэлттэй хуучин бид нар ингээд үндэсний телевиз бол одоо буцаагаад гаргасан ч үзэгчтэй нэвтрүүлэгэндөө байсан. Бид нар санаж бид нарыг жоохон багт харц бий чадна хийт. Одоо юу гэдэг юм тийм. Яд ч ил нөгөө нэг нийгэм зориулсан ухуулга видеонууд нь тийм юмуд нь үнэхээр гой үүдэг гэсэн шил архинаас гэл архины эсрэг видео мэдээ үнэхээр найруулга гоо зүг үнэхээр гой хийдэг байсан. Одоо байхгүй. Одоо энийг бол бүгдээрээ хийлэн тий. Одоо адилхан уран бүтээлчтэй шүмжлэхээр манаас төлчих жоохон эмзэг хандах бах. Гэхдээ нийтээрээ л бүгдээрээ мэдж байгаа учраас энийг хэлж байгаа. Энэ ягаад явдаггүй юм бэ гэхээр шууд танир үүрчсэн. Бухчаа. Одоо энэ уран бүтээлчд эсэргүүцэж байгаа тал нь. Тий. Аюулгүй юм хэрэв ерөөсөө ерөөсөө юм хэлгэдэггүй. Тэгэл айгүй олон даргатай. Энэ 700 чи хідэн дарга юм бэ? Үндсний олон нийтлэл хэлсэн тийм. Тэгээ энэ олон дарга нараар чинь ямар ч зүйл санаа унаад байт юм шүү. Тийм. Ер нь ийм штэ. Би бол одоо үрий чи хэлж байгаатай бол би санал нийлэхгүй. Манай үндсний телевизээ одоо та нар олон сууг гаргачлаа л гэдэг. Би түрүү сая түр хүний ажиллаж байгаа тоогоо үзүүллээ штэ. 20 жилийн өмнөх хүний нөөцийн тоо одоо 20 жилийн дараах тоотойгоо тэнцвэл явж байна. Мөн үү? Төрөлжиж хэлж байна. Та нар ингээд хүмүүст ам дамжаал яриад байгаа болохоос энэ 5 сувгийг нэг өдөр 17 цагаар нь үзэж бүр тийм мониторинг хийх хэрэгтэй байхгүй юу? Аа, ер нь бол төр засгаас зохион байгуулж байгаа энэ олон нийтэд зориулсан маш олон төрлийн төрийн болон төрийн бус байгууллагуудын бүхэл одоо сонгиг ирэвлэх чанарын реклам сурталчилгаа тийм манахаар явдаг. Үн төлбөргүй явж байгаа. Бүхэл одоо төрийн одоо ерөнхийлөгчийн одоо хийж байгаа ажил үйлчилгээ ерөнхий сайдын их хурлын дарга их гэж гэдэг юм эсвэл одоо салбарын сайд нар их гэх тийм эсвэл салбарын яамдууд их гэдэг бүгдийг манайхад гаргаж байна. Минь би л гаргаж байгаа. Тийм үү? Үн төлбөргүй гаргаж байгаа. За нэг а хоёрд нь буцаага төрийн бус байгууллагууд маш олноор хандж байна. Хүүхдийн, хүний эрхийн, гендерийн гэдээ ороод ирнэ. Бас бүгдийг нь хийж байна.
манай ингээд цагийг аваад штэ. За дээрэс нь манайх чи боддоо ийм одоо жишээ нь ингээд нэвтрүүлгийн бодлого гэж бас байгаа штэ, төлөвлөлтийн бодлого. Энд нөгөө хүн entertainment биш болохоор хүн сонирхгүй ойлгож байна. Яг ухтаа бол штэ. Би бол хамгийн сайн одоо контентууд манайхаар үйлдвэрлэгдэж гардгаа л гэж хэлнэ. Би бол тэгж хэлнэ. Би ингээд ерөнхий зөвхөрөл осоосоо хойш 4 жил юм биг л үздэг бас. Бүх суугаад тойруулж үзэл ингээд оройн юм хамаа бичээл аннотацийн хийгээл яваад байдгс. Ямар юм гарч ийн аль дээр алдчихв тэрийг зөвхөжтэй гэж би хардаг. Нэг а 2 дугаарт одоо бидний ингээд хийж байгаа жанрын нэвтрүүлгүүд чинь үндэсний цөөн хэмхтэй чүү түүхтүү төгжлийн мэрэгшээлтэй иргэд нийгмийн бүлэг давхаргын олон нийтийн эрэлт хэрэгцээг ханг гэж байна. Танаа энэ телевиз телевизийн бүгдийг хийж чадах уу? Чадахгүй. Бүгдийг чадах. Олон нийтийн эрэлцээг эрэлт хэрэгцээг хангах. Тий, бүгдөө ингэ. Жишээ нь та нар ингээд энэ жанруудыг хийх хөөний хөгжлийн нийгмийн хөгжлийг дэмжих, ялангуяа хүүхд залуучуудын оюуны бие балдрын онцгойг анхаарах, урлаг соёлыг нэмэгдүүлэх, их таймныг сахин хамгаалах, үндэсний соёл урлагт түүх ёсоон шилгээд жишээ нь энэ телевиз бүгдийг нь хийж чадахгүй. Соёлын хуулиараа чийлэл хүлээс өөргөөс ахуулаад бүгдийг нь хангахаас өөр аргагүй. Ханган, хангалттай. Гэхдээ тухайн телевиз үүд чинь одоо жишээ нь арилжааны телевиз үүдэд үүрэхтэй шүү дээ. Яг энэ чиглэлээр, энэ чиглэлээрээ гэдэг мэдээ бол мэдээгийн хараа entertainment бол entertainment-аар явна гэдэг бас та нар чинь хуульчлаад өгчихсэн байгаа үстэй тий. Тэгэхээр энэ одоо үлдээд байгаа сэдвийг үлдээд байгаа бид нар нийгэм төрөхтэй бүх одоо мэдээлэл өгч байгаа гэж би боддог шүү. Тэ? Үлдээд байгаа гэдэг ямар тийм муу нэвтрүүлэг болчиход үлдээд байгаа гэдэг та ихтэй байна уу? Энд нэг юм одоо уран бүтээл системд донд хоёр юм асуудал дээр маргаа үүсдэг. Юу вэ гэхээр нэг талаа нэгийг ерөөсө entertainment гэдэг ингээ хүмүүсийн ерөөсө сенсац хөөгөөд, ховч хөөгөөд тэргээл тэрийгэрээ үзэлтэй аваад энэ талт нь бид нар мэрэгжлийн юм хийгээд одоо яг ингээд мэрэгжлийн уран бүтээл хийгээд мэрэгжлийнхэн энэ төргээ тийм. Гэтэл мэрэгжлийн гэдэг үг хинч чанга тод хэлж чадна л да. Мэрэгжлийн гэдэг бол мэрэгжлийнхээ утга зорилгыг мэддэг хүнийг мэрэгжлийн гэж хэлнэ. Мэрэгжлийнхээ утга зорилгыг мэддэг хүн тэрнийхээ дагуу хийсэн бүтээлээ хүмүүст үзүүлэхийн тулд хэлбэрийг ашигладаг. Хоёулаа сонин юм. Би сонин суурьтай байхгүй юу? 4 жил сонинд ажиллаж байсан. Анх зургшнаас нь ахлаа. Сонинд хэлдэг. Гарчгийг нэрлэхийн тулд биш уншуулахын тулд өгдөг. Энэ юу гэсэн үг гэхээр нэрлэхийн тулд ингээд өгөөд байвал ингээд өгөөд байна. Тэр чинь хүн уншихгүй сүс гэсэн үг шүү дээ. Чи хэрвээ хүнд уншуулын мэдлэг түгэй, соён гэгээрэл түгэй гэдэг ааш бүр. Юм ойлгуулъя гэж байгаа юм бол гарчгаа сонирхолтой өг. Энэ чинь бидний бүр школ шүү дээ. Жишээлбэл. А ингээд сонирхлыг нь татгадаг дүрм угаасаа энэ телевизийн салбарт бүр ингээд телевизийн бүр ингээд анхны шаардлагууд донд байж байгаа шүү бүтээл хийхдээ олонний анхаарал сонирхлыг татгуу сэлбрээр хүмүүст хүргэнэ гэж. Энийг хийж чадахгүй байгаагаа бид нэр мэрэгжлийн байна гэж. Тэгвэл мэрэгжлийн байгааг чи хүмүүс үздэггүй хаад 1000 мэрэгжлийн байгаад яах юм? Тэгвэл тэр одоо энэ бусдлага хөдөлгөөн ингээд гаргаад нинж чамцыг одоо огцор гэдэг олсууд тэр мэрэгжлийн л ажиллал. Үгүй тэг хийлдэ харин. Харин хийлдэ. Тэнгүүд таныг хийхгүй нэ гэдэг аахгүй юу? Над дээр одоо ийм юм хиймээр байна, тийм юм хиймээр байна гэдээ олон улсын стандарт хангасан. Манай Монголын тэгвэл телевизийн одоо стандарт хангасан ямар төс төлбөрөөр оруулж ирж танилцуулчаа тэрийг би хийлгээгүй юм жишээ. Тэрийг бас яг дурдах хэрэгтэй, ярих хэрэгтэй байхгүй юу? Яг үнийг хэлгээд энд өөр ирэх ашгүй байгаа маа. Би хэлээдээ шүү дээ. Энэ манай байгууллага 700 ажилтнтай мэрэгжлийн улсууд маш их байгаа. Яг үнийг хэлчихье. Сая одоо энэ ингээд бослого хөдөлгөөн гаргаад байгаа улсууд байна шүү дээ. Тэтгэврт гарсан маш олон хүмүүсийг татаж оруулж ирж байна. Тийм үү? Одоо ахаа тэр сошиал сүлжээндээ манай байгууллагаас ажлаас гарсан маш олон хүнийг татаж оруулж ирж байна. Тэр дотроо өөрсдийнхөө хүсэл дээр гарсан ч хүмүүс байна. Сахилгын шийтгэл аваад гараа явцсан ч хүмүүс байна. Бүгдийг татаж оруулж ирж байна. Одоо намааг л муухан харагдуулахын тулд бол ерөөсөө бүх одоо хөлбрийг ашиглаж шít. Гэхдээ тэгвэл тэр сайн нэвтрүүлгүүдийг хийгээчтэй. 4 жил HT болгоод өглөө. Намааг ажил авахад хальсаар эргэж ирсэн мэдтэй. Хальсаар эргэж ирсэн телевизэг одоо тэгээд сайхан HT болгоод өнгө зүсийн засаад өгчлөө. Одоо тэгвэл тэр сайхан нэвтрүүлгүүдээ яагаад хийхгүй байгаа юм бэ? Эн дээр чинь би бүр бодлоо. Одоо ярихаар найруулагч байхгүй гэн. Мэргэжлийн оператор байхгүй байх гэн. Итэр чин зах зээл дээрээс нь хайхаар олдохгүй, манад ирэхгүй. Энэ ирсэн залуучуудыг энэ саяны энэ бослого хөдөлгөөн гаргаад байгаа хүмүүс хөөгөө явуулчихдээ шүү дээ. Одоо энэ байгууллага одоо үндсээрээ өөрчлөгдөх гэсэн манай байгууллага. За би энд ажиллах гоох асуудал бол ерөөсө чухал биш. Одоо үеийн захирлуудыг ингэж хөөж явуулж байгаа. Дөрвөн захирал солилоо шүү дээ. Дөрвөн захирал солигдоход дандаа чанарын асуудал эргэжчихсэн. Үеийн захирлуудыг ингэж хөөж явуулах юм бослого хөдөлгөөний зохион байгуулалт мэрэгжлийн нэг манай дотор жинхэнэ мэрэгжлийн нэг 4-5 хүн байгаа. Тэр 4-5 хүн ямар нэвтрүүлэг хийсэн, яг юу хийсэн? А энэ бол зөвхөн хүн хөөж явуулах бослого хөдөлгөөн гарахт бол мэрэгжлийн хэл та. Үнэхээр мэрэгжлийн хэл. Сургууль соёлын дуулан төгсөл гэдэг юм. Тэгсэн мөртлөө ингэж нэвтрүүлэг дээрээ болоод ороод ирэхээрээ хан мэрэгжлийн байгаа. Тэгвэл тэр мэрэгжлийн биш вэ гэдэг чинь тэгвэл бусад тэгвэл арилжааны телевизийн чинь намаг биш шүү дээ. Би чи удирдахч хүн, би чи менежер хүн шүү дээ. Би чи уран бүтээлч, найруулагч, сэтгүүлч одоо хүн биш шүү дээ. Би чи энэ байгууллагыг төсөвтэй төлөвлөгөөтэй аваад явж байгаа хүн юм байна. Нэг жишээ.
та бас өөрөө хийсэн ажил дундаа бахархал болгож ярьдаг нэг чинь. Сүүлд нь Ninja Warrior гэж нэвтрүүлгийг хийлээ шүү дээ. Ninja. Хийж чадсан шүү дээ. Хийж чадсан. Хийсэн тий. Хийсэн. Тэр бол эрхийн авахуд 1 тэрбум төгрөг байдаг. Тэр бүм авсан. Эрхийн авахуд 200 мянган орчим доллар. Биш тий, тэр орчим. Бишээ 120 мянган доллар. 120 мянга доллараар авсан юм аа тий. А бид нар бол судлагтаа тэгж судалж байсан. Тэгээ тэрийг бол нөө хувийн телевиз шилэл одоо 760 гэдэг бол маш сайн бүтцэдтэй, нэлээ өргөн хүрээнд бүтцэдтэй 10 телевиз байхгүй. Тий. Тий. Одоо нэг телевиз 70 хүн ажилладаг шүү дээ. Нэг 70-аас 80 хүн сайн бүтцэдтэй байх гэхдээ олон албатай. Тэгээд хувийн телевизэд байхгүй боломжийг төсөв төрийн оролцоо тав хүнд олгодог. Өөрөөр хэлбэл төсөж өгдөг тий. Тэгээд та нар тэр том шоуг зохион байгуулах эрхийг авсан. Тэгсэн. Үзэгч тодорхой хэлэхгүй байх. Би бас нэг үзэгчийн хувьд хэлж байгаа. Уран бүтээл сэтгүүлч гэж бид хараа. Үзэгчийн хувьд хэлэхэд за зураг авалтнаас ахуулаад гэрэл тавилт ер нь маш хариуцлагагүй хандсан гэж үзэж байгаа. Жишээлбэл би өөрөө энийг бүр ингээд баталгаатай хэлэхэд би өөрөө NTV телевиз дээр продюсерлаад хэрвээ манай тим төсөв байдаг бол авч чадсан бод ахыг хүсэж байгаа бид том шоу авч чадсан бол арест гэж хийхгүйдээ гэж үртэл надад одоо жишээлбэл бодогдож байгаа хэмжээний. Тэгээ энэ бол одоо нөгөө нэг яг одоо таны хариуцсан телевизийн тий. Уран бүтээлч дээс ажил. Та энэ дээр одоо шилээ таалд өгнөчлээ. Таалд өгнөлдөө. Үгүй ээ. Та одоо шилээл тэрийг чанартай болсон гэж та үзэх үү? Шилээл тэр шоуг. Манай телевиз олон улсын шинч чанартай том шоуг хийж чаддаг гэдгийг бол нэг ч ямарч хийсэн. Тийм бай. Одоо бусад арилжааны телевизүүд л дандаа олон улсын эрэгтэй контентууд гаргаад байж шүү. Voice show ч гэдэг юм уу те ингээд. Өөрсдийнхөө хөрөнгөөр өөртөө хийгээд өөртөө амьдраад ингээд багаслаад байж шүү. А манайхд хэд ч юм. Манайхд хэд ч өшөө мөнгөнд байгаад тийм үү аваад тэрийг хийлээ шүү дээ тийм үү төрөөс мөнгө аваад үлдчихсэн мөнгө аваад хийлээ шүү дээ би найруулагч биш би оператор биш тийм үү би гэрэл тавьч биш би биш шүү дээ тийм үү би биш тийм за би санхүүжилтийн олоод гэсэн мөн үү эрхийн аваад гэсэн тэрийг бид хийсэн тийм та яг нь тэрийг чанаргүй болсон цөв болсон гэж одоо бас дүгнж үзчихэж болно а миний хувьд бол одоо үзэгчийн байр сууриас юм уу өөрөөсөө зохион байгуулсан болоод тэр өндөр цамхаггүй тэр гоё одоо Монголын залуучууд ямар гоё бие бялдартай ямар ухаан та ямар мундаг усныг хараад би бол надад бол өөрөө хөөрөөл явж байгаа. Тэгэхээр нөгөө яг би чинь нөгөө мэрэгжлийн оператор хүн биш гэрэл тавьгч биш гэж хэлээд нь шүү дээ. Тэрийг тэр найруулагч гэрэл тавьгч л хийх ёстой дээ. Тэрийг та тэр өөрийн хороо дүгнэ. А би бол тэр шоуга сайн сайхан шоугуулсан л гэж хэлнэ. Сайн хийж чадсан гэж хэлнэ. Тийм тэгээд нөгөө нэг яг ийм зүйлийн бүтээлийн чанар дэлийн гүйцэтгэл дээр таныг нөгөө нэг хуулийн залтай бариад оролцдог болов уу гэдэг үднээс би таныг тэрэн дээр юу гэж дүгнсэн бол доо ямар асуудал байсан бол доо гэдгийг хэл лавлаж асууж байгаа. Тэгээ ер нь бол энэ нэг бүтц танд одоо бол яг 700 дахиад 500 нэмсэн хүний тоо нэмээгүй учраас энэ бол хангалттай гэж те. Танад одоо яг хүний одоо илүүдэл бол үнэхээр байхгүй юу те. Таны бодлоор би бол одоо 5 суг дээр араажуу дээр бол яг энэ тоогоор бол хүний илүүдэл бол байхгүй л дээ байхгүй гэж хэлнэ. Аа яг өөрсдийнх нь одоо манай энэ босгочд тэгээд нь штэ. Одоо энэ манай энэ зал хүмүүс чинь ингэж хилээд нь штэ. Энэ олон сувга хаа. Бид нар ячаал одоо хүндрээд байна. Нимгдээд байна. Тэр янз янзын техник тоног төхөөрөмж чинь олдохгүй байна. Тэ? Та одоо болооч гэдэг юм. Тэр ер нь бол сувг нэхийг бол манай үндэсний зөвлөлөөс тогтоол гаргаж баталж байгаа. Түүнээс нинч чамс дураараал хүснэрэл сог нэгэд яваад байх гэж бол байхгүй тийм үү. Тэгэхээр жишээ нь 2018 оны 3 дугаар сард бид нар спорт сувгийг нээжсэн. Өнөөдөр спорт сувг дотоодын болон дэлхийн их спортуудыг үзүүлж байна. Монгол улсад болж байгаа бүх одоо спортын тэмцээнийг манайхан шууд хийж байна. Мөн үү? А бусад одоо нөгөө спортын төрлийн тэмцээнүүдийг гаргадаг сувгууд ч юм бол нэгд өөрсдөө хувийн зорилготой. А хоёрд нөгөө өндөр үнэтэй тэмцээнүүдийг төрөл явуудад авчдаг тийм үү? За тэгэхээр тэргүүдийн төрөлцсөн тэмцээнийг гаргаж яхад манайх тэгвэл дотоодын спорт экспортоо гаргана тийм үү? Одоо жишээ чи дүү би асууя л да. Тэр спортын сувгад ажиллаж ирсэн намайг анх авахд 30 хүн байсан. Тэр хүмүүс 7 хоногт нэг удаа хагас бүтэн сайд нөгөө спортын нэвтрүүлэг гэж хийдэг байсан. Цагийн хүрдэд нэг 10 минутын нэвтрүүлэг мэдээ өгдөг байсан. Мөн үү тэр хүмүүс чинь яг тэр тоогоор. Одоо яг тэр тоогоор тэгвэл бүтэн 17 цагийн эфир явуулаад шээ. Чадчихсан шээ. Болов шээ. Тэднийхээ цалиг нэмсэн юм. Одоо энэ ингээд өсөлтөөрөл явчихж байгаа шээ. Нэмэлтээрэл явчихж байгаа шээ. Одоо тэр суугийг хаавал таарна гинэ. Эсэргээр тэгвэл одоо энэ бослог хөдөлгөөн гаргаад байгаа усудаас асуумор байгаа. Яг тэгвэл нэгдүгээр сууг дээр яг ямар одоо яг сайн нэвтрүүлэг хийчихэд одоо эдэртээ ингээд өрсөлдөвч гэж хэлмээр байгаа би. Одоо спорттай, ворлдтай, гэр бүлийн сугтай, Монголын мэдээ суугаар яах гэдэг нь урд нь бол манай хамт байсан чинь
хэдэн онд юу лээ салгацсан ч гэлээ. Одоо өөрсдийнх нь манай энэ босгочдын зорилго бол ерөөсөө бослого тэмцэл гаргаж байгаа нэгдүгээр энийн ч юм золон сог нээсэн. Энийг нэгтдэг. Орон тоогоо цомгохдох гэдэг аахгүй юу? Яаж тэгж хэлж чадчихна? Энэ одоо энэ ковидын үед энэ цар тахлын үед те өнөөдөр Монгол улс 12 сарын 31 хүртэл ахаад хөл хориогоо сунгаж байгаа зүтэй. Энэ тоглоом биш штэ. Энэ үед хэн болгоо ажилт тарах хэрэгтэй штэ одоо. Тэр 70 уухийн зөксөлтийг сул зөксөөд авна уу гэж тэр чи бас ашигтай штэ. Энэ ингээд өвчин зовлон гарлаа гэсэн үед гэртээ суучин хүүхдүүдээ харчин тийм үү. Цалин малин гаа ингээд 70 уу авчин ажил дээрээ очихгүй унааныхаа мөнгөийг хэмчин хоол идэхгүй хоолныхаа мөнгөийг хэмчин мөн үү. Тэгсэн мөртлөө гэр бүлдээ хүүхдүүд өвдүүлэхгүйгээд маш одоо том хэмэлт хийчихэ. Би тэрнээс болгоомжилжил тэрийг тэр бид нар сул зөксөлт рүү орсон л байж таар шүү. Тийм биз дээ. Яагаад ийм мимиг ойлгохгүй? Тэгээд энэ нэг 776 хүнийг одоо энэ үйлдвэрчний эвлийнхэн хэрэггүй оронтойгоо цомгохдог. Бараг би нэрийг нь гаргаад үгүй гэж байгаа байхгүй юу? Энэ хүмүүс. Би хараа эсрэгээр бүр хилмээр санагдаад. Тэгээд одоо юм хэлэхээр нөө хэрүүл олчих гээд. Тэгээд юу гэж хэцүү юм бэлээ. Тэгэхээр би юу гэж хилмээр санагдсан гэхээр бусад цогийнхаа уран бүтээлчтэй өрсөлдөө өчэй. Хилт устаа болооч ээ. Тийм үү? Өөртөө найруулагч бол сайн супер найруулагч болооч. Яагаад бусад энэ NTV боловсрол энэ Монгол HD шиг та нар болохгүй түл тэр нэвтрүүлүүд хийгээчтэй. 6 зөв студиг очиод үз. Бүгдийн сайхан ингээд лэдэжүүлээд өчгсөн байгаа. Цагийн хурд яалаа хулдаасны урд сууж исэн. Жил болгон 150 сая төгрөгийн хулдаас манах хэвлдэг. Тэгээ дандаа артлынхаа тайзыг хийдэг байсан. Жил болгоныхон 150 саяыг хэмжээд лэд лаа тавьчихна үзтэй. Энэ лэд гэж юм чи гараад 10 жил болцсон юм баг үзтэй. Яагаад тэгдгүй байсан өмнөх захирлууд нь тэгвэл одоо тэгээд бүх техник тоног төхөө өрөмжнө HD болсон. Сувгууд нь бүгдөө лэдчихсэн. Ямар бол ямар өнгө бол өнгө одоо ста юу бол юугаар зодчих тэр гой нэвтрүүлдэг. Тайзны зураг мөргөндөө та орд юм уу? Тайзны зурглуу яаж орох вэ? Тайзны зургийг одоо цайзны зураг гэж оруулаад ирэх юм. Бүх тайзан л улаан өвшөлтөд орж ирэх юм. Ингээл тэмдэл юм хийгээд байна шүү дээ. Тэгэл тэрийн шинж чанарыг буруутчих юм байна. Энэ тайзнууд бол бас зарим заримдаа одоо бид нар чи адилхан уран бүтээлч болохоор нэг хамиг харах юм. Тэгтээ шүүмжлэх ирэх байхгүй тэдний зам нэг биний зам нэг. Би тэрий чи шүүмжилдэг. Энэ одоо жишээ нь хараа одоо шинэ жилээр гарч байгаа тэр нэг иргэн дурсахуу гэж гой концерт явж байгаа. Аюу гой тэр дууг сонсоод би ингээд бид нар ч огшиж байгаа. Тэгтэл арт ингээд ярилцлагынх нь өөрөө ийм улаан хөшигтэй байгаа. Ингээд захаа сайн нэг спортын нэвтрүүлэг бас бахаал тэр нэг улаан хөшиг. Ингээд тэр арталт нь байгаа том лэдэг тэр найруулагч нь одоо компьютер графикаар ингээд хэвээ дотох хэвээ үү. Бүх юм бэлэн боломжтой баймаар юм тий. Одоо бол тэнд байхгүй юм байхгүй. Одоо бол тэгэл ингээд бүх юм хангагдсан. Уран бүтээлийн чанар манар эдэртэй холбоотой асуудал ярихаар таныг бүх юмд орол 20 зэр тавьдаг. Хийж чадахгүй юм чи хэлж ярихгүй бол одоо болохгүй үү тий. Хилж ярихаар л одоо чи миний ажилд оролцлоо гэдэг юм. Тэгвэл оролцоохгүйгээр хийж сурах хэрэгтэй шүү дээ. Энд чинь тийм биз дээ. Өөртөө цээжээ дилдээд байгаа. Би энэ телевизэд 20 жил ажилласан, 30 жил ажилласан. Чи хин ингэж байгаа. Би энэ салбарт 24 жил ажилласан бас сэтгүүлч юм. Би хэлж шít би сонины сэтгүүлч байсан баггүй. Сонины сэтгүүлч. Энд телевизийг та арай жоохон дутуу мэдрээд ойлгоод өгд юм болов уу? Гүн болов уу? Гүй тэгэл одоо ер нь бол юм бол хариуцлагатай л багчаа шүү дээ. Найзын дундаа явах болох шүү дээ. Ажилдаа ирээгүй байхад тэр хүмүүсийг ажилдаа ирсэн гэж бүртгээд сул цайл өгөхө болчихлоо та тийм. 700 хүний толгой яг нинж жамц гэдэг хүний тархины шүлтүүрээр ороод гарах боломжгүй л дээ. Ер нь уран бүтээл хийх. Амжихгүй шүү дээ. Би чи 700 толгойг яаж би ганцаар хариуц. Тэгэхээр тэр чин бүгдээрээ ямар нэг юм ингээд за 700 бол яг уран бүтээлийн хэсэг авах. Тэд нар чи ингээд өөр өөрсдөөр зураад ингүүл хүмүүд ингийн байдлаар энийг хүргэж болно гэдэг ингээд нэвтрүүлгийг санаачлаад тайзмазаа ингээд сураад оронгууд та өөрчлөлөд тийм байна л да. Та өөрөөсөө надад ерөөсөө болохгүй байт юмаа гэд тэ. Тэгэхээр танд болохгүй санагдаад яг нүү одоо тэр хэсэг энд чинь шалгадаг дүгүндэг юм одоо бүтцэн их олон хүн байна шүү дээ. Тэр чинь ингээд нэг юм шалгуур нь одоо юу байдгийг суугийн захирал байна. Аа өөр одоо ямар ямар шалгуур давдин тэ тий. Манай чинь бол нэг ерөхи яг газрынхаа захирал тэгэл продюсерийнхаа шалгуурыг ер нь ингээд хувийн байгуулгын дагаад тэгээд өөрсдөө төсөл хөвчл явдаг шүү дээ. Гэхдээ тэгэхгүй л суугийн захирлууд бас ажиллах л ёстой шүү дээ. Тийм үстэ ажиллах ёстой. Аа ер нь бол хараа нэг сэтгэл суугийн захирлууд ч юм болохоор одоо сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй. Ингээд бүтэн аваад яваад байна шүү дээ. Тийм. Сэтгэлгээгээ өөрчлөх болсон. Хандлагаа өөрчлөх болсон. Одоо болцсон. Одоо энэ чанц гэж хүн телевизэд ажилласан ажилласнаас шалтгаалаад залуу дараагийн үеэ бид нар маш сайхан бэлтгэх хэрэгтэй. Одоо энэ ингэж захирал захирлыг хөөж явуулж идэг энэ үе дуусах хэрэгтэй. Энэ надтай бас дуусаасаач гэж би бас хүсэж байгаа. Одоо болооч энэ орж ирж байгаа энэ олон супер мэрэгчсэн залуучуудыг ажилуулаач. Яагаад эмээ бид ирсэн залуучууд маш хурдан 1 2 3 сар 6 сар болоод гараа явчихдгийг. Энэ одоо захирлуудаа хөөж явуулдаг энэ хідэн хүмүүс чинь л ингэж тэр хүмүүсийг ч гэсэн ажилуулахгүй байгаа шүү дээ.
Одоо хандлага өөрчлөхгүй бол одоо ийм тийш одоо ингээ олон нийт ингэж одоо дургуутч хэлж штт. Миний татвар төлсөн мөнгөөр тий миний хураамжаа төлсөн мөнгөөр та нар яагаад хэрэлдэт байгаа юм бэ? Үнэхээр болохгүй байгаа бол та нар одоо хуваагд. Та нарын суугаудаа хаа. Энэ байгууллагыг хөвчил гэж ярьж хэлж штт. Юу гэсэн үг юм бэ? Тийм биз дээ. Өөрсдийнхөө зүгээр жижигхэн амин хувийн ашиг сонирхол, эрх ашиг, жоохон санхүүжилтийн ингээ хязгаарлаад өчхөр. Өөрсдийн хувийн мэг ингээд хязгаарлаад өчхөөр буцаагаад энэ улс орны энэ олон нийтийн телевизэг мэж бочгонолж болохгүй шүү дээ. Би одоо чи мэдэн би минь бидээч ажилласан байна уу? Гараад одоо ажилласан ч байна уу? Би хаана ч гэсэн ямар ч ажил хийгээд явчихна. Хаана ажил юу хийсэн байсан ч гэсэн би өөрөөхөө одоо ажил хийчихнэ шүү дээ. Би яагаад 4 жил өнөөдөр ингээд чамтай нүүр бардам яриа суугаад байгаа юм бэ тэхүү? Би 4 жилийн туршид зөвхөн 50% нь ажиллаж 50% нь шалгуулсан. Ерөөсөөл шалгаж идэг намайг. Авилгалд өгөөл шалгуулж юм. Санхүүгийн төрийн одоо аудит нь шалгаж ил байна. Ерөөс энэ чинь манах шалгалт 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 бас сайхан шалгалт ч таам. Тийм их дарамттай. Таны над ярээний өнгөөсөөс чи та одоогөр өргөлөөгөө байгаа ч гэсэн өргөлөө өгөх гээд байгаа юм байна тий. За тэрийг одоо хоёлаа нэвтрүүлгийнхаа төгсгөлд ярий дэхүү. Одоо бас надад жоох ярих юм таах. За за. Яагаад тэгж юм хэр Одоо ингэж байгаа юм. А тий, одоо нэг юм аалцны торогцсон байгаа юм аа. За энэ асуудлаар сая манай Симүүний баяраа гэж мэдэн тээ чи. Симүүн баяраа одоо нэг мөнгөтэй зүчин гэж хөтлөөд байна уу? Аль суугаар гараадсан бэ? За тэр нөхөр авилгалтай тэмцэх газар өглөө. За тэр авилгалтай тэмцэх газар өгтөө энэ нинж чамцын хамаатан саднууд нь гэж өгж байгаа юм. Энэ жолооч тий, жолооч тий. Нервч гэдэг юм уу? Энэ одоо юу гэдэг цэцэрлэгийн үйлчлэгч шиг гэдэг юм уу? Өгж байгаа юм. Авилгалтай тэмцэх газар өглөө. Тэгээ шалгуулсан. Би чи ерөнхий зөвхөрөл хүн. Ерөнхий зөвхөрлийн доор дид зөвхөрөл байна. Дид зөвхөрлийн доор совгийн зөвхөрөл удаан. Жишээ нь энэ жолоочиг тамгын газар тарьяалагдаад тэр тамгын газрын доор байгаа одоо гаражийн дарга нь хариуцсан ч гэдэг. Ашиг сонирхлын зөрчил байна уу? Байхгүйгэд гаргаад ирж байгаа ч гэдэг. За энэ сүлжээ. Энэ сүлжээ гэдэг бүр Аалын тормор гэдэг мөн хэдэн хөөрхөн амттай чинь зургийг тгсэн гэсэн ингэ тавьсан байгаа жишээ. А энийг бол авилгалтай тэмцэх газар сая 7 8 сар шалгаад энэ нинж замцтай ашиг сонирхлын зөрчилгүй гэдэг тэр бичгийг Симүүн баяраад өгсөн. Симүүн баяраа яагаад тэгээ явуулсан юм? Манай Симүүн баяраа ч намайг 16 онд дид зөрчлөөр ирж яхад чинь уран сайхны үдирдэгч билүү, удирдаач билүү тийм ажил хийжсэн. Симүүн баяраа ажлаас гарахтаа маш олон 20 сая төгрөгийн акт тавигдсан. Манай 2-3 дорооныг эвдчих ячи явцсан. Тэгэхээр би чи бас байгууллага удирж байгаа юм зүгээр авалгаа барагдуулахын тулд шүгд өгчихсэн. Тэнгүүд шүгтэр наадах чинь баяраа одоо буруутаа гэдэг анхчныхаа шүүх рүү ахаал очицсан. Ингээд одоо тэр гандима бичээлээ бас шүгтэй холбоотой асуудал. Ингээд яагаад ингээд ажлаас ингэж гарцсан улсууд нийлж ингэж манай байгуулгын дотгошин дэвтэрж орж ийн байгуулгын доктортой үйл ажиллагаар халдаад байгаа юм бэ. Яг л буцаж орж ирэхгүй сонирхоод байхгүй. Хурд нь энэ чамцыг явуулаад одоо энэ байгуулгын удирдлагыг аваад удирдлагын хооронд бусад захирлуудаа болоод өөрөөсөө авах гээд штэ. Нэг санаа. За хоёрдугаарт нь ингэж машинтай гинэ. Энэ машинууд нь одоо өглөө захирлаа авчаад өдөр нь мэдээнд гарч жаад орой одоо явчих буучдаг юм машинууд багч шитэй ч юм уу. Яг намайг ингэж энэ гоё паркийг 2018 онд ийм олон одоо машиныг парк шинжил хийж өгсөн гэдээ баярлахгүй харин эсэргээр нь одоо буруу шахаад байгаа юм. Бара паркийн шинжил хийгээгүй 10 20 жил болсон. Нураа дунжилсан дотор ногоо хүн амьны бараг насыг аваа явчих тийм салбаас машинууд л байсан. Тэр их жишээнүүдийг бас өндөд дурдсан байсан тий. Тий. Яг тэр машины ослууд олон болсон юм байна. Маш олон болсон. За тэгэл ослттой холбоотойгоор намайг даатгалд хүчээр даатгуулсан гэдэг байгаа байхгүй юу? Гэдэг ослын даатгалд хүмүүсээ хүчээр даатгуулсан гэдэг байгаа. Намайг тэр даатгалын мөнгөийг ажилчид нь өөрсдөө бид нар төлсөн. Би ч гэсэн 26 сая төгрөгөөр даатгуулсан. Би ямар шаардлага тавьсан юм? Өөрсдийн л бодож тавьсан шүү дээ. Яагаад? Одоо даатгуулаагүй ослууд бас байгаа л да. Бага. Тэг 60 70 байгаа. Юу гэж шаардлага тавьж ин тэгэхээр үндсний дэлхийд чинь 30 орчим машин тавина тийм үү? Энэ машинд ажил үйлчлэгээ хийж байгаа сэтгүүлч, оператор, сургуулагч гэдэг бид нэр 80 түнийг бол манайх даатгалд өөртөө манай мөнгөөр хамруулчихдээ. Тэр нь одоо хөдөө гадаа явдаг жолооч нар тогтмол гэсэн үг үү? Тогтмол. А үлдсэн хүмүүс бас үйлчлүүлж байгаа. Үлдсэн аягүй олон мэрэгчлүүд үйлчлүүлж байгаа. Та нар машин цууж, MNB-ийн машин цууж үйлчлүүлэх гэж байгаа бол гинти ослын даатгал даатгуулаа л гэсэн. Тэгээ тэр олон даатгалын компаниудаас манай тэр ажлын хэсэг нэг үн аваад даатгуулсан баг. Тэгээ би даатгууллаа, намайг хүчээр даатгууллаа гэж энэ манай энэ үйлдвэрчний эвлийнхэн тим юм яриад байгааг ойлгохгүй байна. Даатгалтай бол сайн л үсттэй. Гай болоод энэ тэнд хөдөө гадаа томилтоор явж байгаа тослмослт орчууд яах юм? Машин тэрэг унчуул яах юм? Унсан зөндөөл тохиолдол байгаа үсттэй. Тий, зөндөө тохиолдол. Маш олон тохиолдол байгаа шүү дээ. Зол жаргал зүсгүйчсэн байх тийм биз дээ. Хоёр ч удаа унсан шүү дээ. Энэ хүний амьны асуудал шүү дээ. Тэрнээс биш зүгээр нэг би одоо тэр даатгалын компанид ямар нэг ирэх хэрэг байгаа юм надад. Би ямар даатгалын компани зөвхөрөл юм уу чи? Ингээд нэг хоёр удаа ингээд байгаа. Бид нэг ингээд хянаж цагдах гээд ингээд том том юм хаалга хийсэн гэдэг аахгүй юу?
Гүй энэ чинь одоо манай Монгол улс чинь смарт офисын систем шилжчихлээ шүү дээ, тийм биз дээ. Тэр хаалгатаа байж бид нар бүх газараа хяналт тавина. Камер. Камеруудаа тавина, тамирын шүү дээ. Бүх камержуултаа шүү дээ. Энэ чинь байгуулгын бүгдийн сонсдог энэ төр гэдэл шүү. Тэрийг тэгээд тэр сонсдог чагнадын бол тэр би тагнаал бичи өгцөлдөө. Удахгүй тагнаалаас ирээд ашгүйг үзээд тэрнийхээ дүгнэлтийг гаргаж ихвэ. Хаана яаж чагнадаг? Чагнаж тагнаал намайг л чагнаж тагнамаар юу юм. Бодвол. Гэхдээ таныг ажилчтай сонсдог юу ярьж байгааг сонсдог. Харин хилдэдэг шүү дээ. Бараг одоо юу хинтээ уулзж юу ярьж байгааг нь хүртэл сонсдог. Надад тийм одоо нэгдүгээр тийм IT-ийн мэдлэг байхгүй. Би камер сорилуулдаг хүн биш. Таны өрөөнд камер хяндаг дэлгэц байхгүй. Байхгүй, ямар ч тийм байхгүй. Хоёрдугаарт би шаардлага байхгүй. Би тэгж хүн амьд нь сонсох нь үтгэл өөрийнхөө урд ажлыг яйдаг гэж. Харин намайг эсрэгээрээ сонсдог тагнадаг чагнадаг гэж магадгүй. Би бол тэрийг хүлээж шүрнэ. Би ч бас төсвийн ерхийлэн захирагч хүн учраас болон тэрийг бол ойлгоно. А түүнээс биш одоо студид авч камер тавиал би тэрийг чагнад тагнах гэдэг нэг тийм байхгүй. А ер нь бол сая сонгуулийн үеэр бол их хурлын сонгуулийн үеэр юу тавьсан нөгөө эфирийн өрөөнүүд байгаа шүү дээ. Нөгөө эфирт төлөгч байгаа үстэй тий. Эфирийн хяналт аа программын өрөө хоёрт бол камер тавьсан. Тэр нь ямар 600 студид тавьсан, 150 студид тавьсан. Яагаад? Маш олон айлгүй. Яагаад гэвэл энэ дотор чинь нэгдүгээр нэр дэвшигчид орж ирж байгаа. Хоёрдугаарт маш үнцэнтэй камерууд байна. Дотор нь хүн байна. Үнэн шүү дээ. Сонгуулийн маргаанууд юунаас маш олон маргаан. Одоо жишээ нь ингээд дахиад манахыг дуудцсан л байгаа шүү дээ. Сая тэр 7 сарын хэдийн хэдэнд явсан нэвтрүүлгүүд чинь хаанаас авчирч нөхсөн нэвтрүүлгийг ингээд тагнуулаас дуудцсан л байгаа шүү дээ манахыг. Бусад телевизийг бас дуудсан л хэлээ. Тэр нь нэг намын сурчлагын нэвтрүүлэг л байсан байх. Манах хүртэл хаасаг үл камертай л даа. Камергүй байна. Дуу бичдэг, дуутаа нь хамт бичдэг. Яг л юу ч болсон. Тий, дуутаа бичгүй л. Уг манай Монголын мэдээгийнхэн санаж байгаа. Камергүй, тий, камер нь дуу бичдэггүй байсан. Юу болсон гэж 3 жилийн өмнө лөө. Нэг арга хэмжээний дараа камерменуудын одоо операторуудын өрөөнд зодон болсон байдаг. Нёгийг алах шахсан шүү дээ. Юу шилэр ингээд сичээд тэр хүн тэгээд одоо ажиллаж байгаа. А нөгөөх нь нөхөр тэгээд халагдаад явсан жишээтэй. Хоорондоо тохиролцчихж байгаа байхгүй юу? Жишээ. Тэг хүн өгсөн бол яах вэ жишээ? Тийм биз дээ. Тэр хонголд тэр одоо олон олон том объектд одоо өшөө бид нар хэрэглээг байгаа маш олон сонсох хэрэг юунаас болсон ямар үг хэрэгэлсэн яасан сонсохдохгүй. Үйл хөдлөл харагд. Тэр нь Яаж яг харагдахгүй шүү дээ. Камерт ч байхгүй. Байхгүй. Тэгээд зодоон харагдчихж байгаа юм. Тэр чинь маш тодорхой. Энд чинь хүний амнаас эрүүл мэнд мөн үү? Дээрээс нь энэ маш үнэтэй зэнтэй камерууд байна. Энэ галын аюул байна, тийм үү? Энэ усны аюул байна. Маш олон юмнаас энэ чинь хамгаалах үүрэгтэй шүү дээ. Одоо хэрвээ ухаантай жоохон смарт хүн байх юм бол бүх камерууд бол одоо ичтэй болчихлоо шүү дээ. Тэр дуугач ч гэсэн дөрсөөч ч гэсэн шүү дээ. Ер нь бол энэ одоо нуугаж хаагаадах юу гэдгийг байгуулгад. Нэвтрүүлгийн маань цаг ерөөхдөө хэтрээ явж байна. Уучлаарай. Тэгээд яг хавийн телевиз учраас тодорхой над олгосон эрхийн хүрээнд танаас би нэг ганц зүгээр сэтгэл санаа бодлоо чи асуух гэсэн. Монгол улс 98 онд хил мэдээлэл эрхчлөөний хууль гэдэг дөрвөн одоо бүлэгтэй тийм нэг юм хууль баталсан байдаг. Тэр хуулийн дөрөвдүгээр заалтан дээр Монголын төр өөрийн мэдлийн телевиз хил мэдээлэл хэрэгжлэхгүй байна гэж заасан байдаг. Одоо байгаа үндэсний олон нийтийн телевиз бол олон нийтийн гэдэг статустай. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол төрийн биш олон нийтийн гэсэн үг тийм. Нэг манай төрийн зарчим бол олон нийтийн төлөөлөлөөрөө дамжуулаад төрөө барьдаг тийм. Тэгээд дээр нь үндэсний олон нийтийн радио телевизийн удирдлага болоод ажиллах хүмүүсийг удирдлагаараа дамжуулж гэдэг юм уу? Үндэсний зөвлөлөөрөө дамжуулаад их хурлын засгийн газар нэрхүүлэгч нь барьж идэг буюу өөрөө шууд төр нь хяналтаа тогтоодог. Дээр нь төсвийн хараат байдаг тийм. Өөрөөр хэлбэл төрн телевизтэй байдаг. Товчхон доо. Товчхон доо. Гэнтэй та санал нэгдэв. За одоо тэгээ төрөөс мөнгө авж байгаа юм чи одоо харьяат биш гэж хэлээд яах. Хэлээд яах. Тэгэхээр энэ өөрөө анханасаа энэ телевизэн энэ хууль нь хуулаа зөрчөөд үндсэн хуулийн болоод тэр эвлэрэгчлөөний тухай хуулаа зөрчөөд байгуулагдсан ийм бүтэц байна. А дээр нь үүргээ одоо ерөөхдөө зөрчичээд гэдэг дээр та ерэн саналаг. Би манахаар нөгөө Наранбаатар одоо захирал байсан тий. Наранбаатар сэтгүүлч орж исэн. А тэр хүн юу гэж хэлж исэн гээд үнэ юм. Одоо сонгуул болохоор ч юм уу эсвэл хэдэн гишүүд нь ийш тийш томилтоор явахаар нэг групп өгөө гэж ингэ шаарддаг нь үнэн юм. Тэгэл өгөөл явуулдаг. Заримтай нь маргалдаа, заримтай нь өгөөл ингэ явуулдаг гэж. Энэ нь өөрөө нөгөө хөвлөлийн хэрэгчлөө бидний нэг суур зарчимтай байнга зөрчилчээдг нэг талын байр суурь болно л гэсэн үг. Өөрөө юм захиалгатай л гэсэн үг. Тэр тийм зовлон байдаг тийм үү? Гэхдээ таны одоо ерөөс асуулт ч өөрөө хариулт шүү дээ. Үгүй тийм зовлон байдаг. Асууж байгаа юм чинь л хариулт ч юм болчих. Өөрөлдөл та яг нүдэрээ үзлээ шүү дээ. Өнөөдөр бүхэл бүтэн 776 хүн ажиллаж байгаа. Улсын төсвийн дэмжлэг авдаг байгууллагаас захирал ерхий захиралд нь мэддэггүй, үндэсний зөвлөлд нь мэддэггүй, хамт олон нь мэддэггүй бүхэл бүтэн 7 сарынхан санхүүжилтийг аваа явуулчихлаа шүү дээ.
Энд чи тэгээ тэрнээс болоод энэ төр өөр оролцоод аваа явчлаа шүү дээ. Эннээс болоод энэ байгууллагын ажилчдын цалин мөнгө хасагдсан гэдээ асуудал үүсэж байгаа үстэй. Тэгэхээр ингээд олон нийтийнхэн ч санаа бодлоос олон нийтийн биш ерөөсөө улс төрийн шууд нөлөөтэй ийм олон нийтийн биш төрийн ийм статустай телевиз байх нь зөв ч юм уу буруу ч юм уу гэсэн байр суурь маш олон явсан. Ер нь энийг ингээд хөвчилжүүл яа гэмээ. Ингээд адилхан энэ салбарт ажиллаж байгаа телевизүүд хоорондоо яг зах зээлийнхаа зарчмаар ажиллана. Гэхдээ соёлын хуулиараа олгогдсон тэр үндэсний гэдэг зүйлсийг яг хуулийнхаа тэр хүрээнд биелүүлээд явах үүргээ хүлээгээд тэрийг хатуу хянуулаад ингээд нэг зах зээл дэх шударгаар өрсөлдүүл яасан бэ гэдэг ийм байр суурь байгаа. Та энэ дээр ямар бодолтой байдаг вэ? Бодчих гэсэн байна. За ер нь бол нэг сая энэ улсын төсөөс ингээд мөнгө хасж байгаа нь бол шууд одоо олон нийтийн телевиз радиогийн үйл ажиллагаа нөлөөлж байна гэж шууд харагдаж байгаа зүгээр харагдаж байна. Энэ хүмүүсийн үйл ажиллагаа, энэ цалин хөлсийн өдөрдөж шүү дээ. Бодлого өдөрдөж шүү дээ яг. Жишээ нь одоо манай ингээд төсөөг хасж байхдаа сангийн амны мэдээлэл Хөрлөөтөр сайдын мэдээлэл хөтөө гадаа явахт манай групп дагаал явж идэг үстэ. Үн төлбөргүй дагаал явж идэг үстэ. Өдөр болгон манай сангийн амны мэдээллийг гаргаж байгаа зүгээр. Банк гаргаж байгаа шүү дээ. Тэр чинь эн чин гарахгүй бол манай төсвийг аягүй өгөхгүй байлгүй дээ. Тийм биз дээ. Ийм л учиртай шүү дээ. Тэгэхээр энэ ер нь бол зөвхөр хувьчид гэдэг дээр би бол санал хэлэхгүй. Ер нь Монгол улс тус төрийн тусгаар тогтносон ийм Монгол улс байгаа үед тийм үү? Тэгээ яасан намаа ингэдэг үйлчлэл явуулах юм. А өөр биш. Хөлөө өрчлөх ёстой. Олон нийтийн радио телевиз гэж заавал байх ёстой. Энэ олон нийтийн радио телевиз өөрөө арилжааны бус шинж чанартаагаар энэ олон үзэгчд энэ олон ард түмэндээ хүрэх ёстой. Бүх одоо хөтөлбөрөөр хүргэж явах хэрэгтэй. Энийг бол бид хийх үүрэгтэй. Үндэсний хувь дархлаатай байх хэрэгтэй. Үндэсний дархлаа. Үндэсний уурга тарих бол ерөөсөө л олон нийтийн хараа. Тэргээ одоо хийж чадахгүй болцсон нөхцөл байдалд хуулийг өөрчлөсөн бодолтой байт юм уу та? Ер нь бол энэ олон нийтийн радио телевизийн хуулийг өөрчлөлт үндэсний зөвлөгийг төрөөс хамааралтай томилдог болчихлоо да. Төрөөс хамааралтай томилж байгаа тэр 15 гишүүн чинь тэгээд дуртай үедээ ерхий захирлаас олж дуртай үедээ л халж ахна шүү дээ. Тэгээд шахаа явдаг уу? Одоо тэр нөгөө нэг үндсэн зөвлөлийн гишүүнээр дамжуулаад их хурлын гишүүд за манай энийг тийш нэг хийж ач манай хамаатан байгаа маа монгол чинь жижиг гэж шүү дээ. Айгүй гай үндсэн зөвлөлийн гишүүд тэгж за яг гишүүдээс тань руу тийм орж ирдэг энийг нэг авчаач ингээд төсөв баталдаг тэр бол жижиг асуудал гайгүй юу гайгүй яг л төсөв баталж байгаа тэр усуд арайч тэгж нэг тийм хүнийг ажилд ав ийм хүнийг тэг ингээд эсвэл би нэг тийм тендерт орчих юм орчих тийм байхгүй манай байгууллага дээр харин бол тийм тогтсон соёл бол одоо арын хаалга маалга энэ төр гэж байхгүй. Юу нэг сүүлийн 4 жил манай байгуулгын боловсон хүчнийг одоо ингээд тооцоор нэг 2-300-аад солигдсон байна. Маш олон хүн одоо өндөр насны эдгэрт гарсан байна. Аргагүй л дээ бид нар чинь араач 86 жил болцсон тий. Телевиз чи одоо 53 жил болчлоо ш. Тэгэхэр чи тэр ажилчдын чинь бараг 50% нь одоо үндсэндээ ингээд өндөр насны эдгэрт сууж ийн гэсэн үг. За сая шинээр бол 100-200 залуус орж ирж байна. Тэд нар чи шал өөр сургууль соёлтой, сая өөр ертөнцид сураад боловсроод ороод ирсэн хүмүүс ч манаа нөгөө хуучин школ, хуучин соёлыг хүлээж авч чадахгүй шүү. Тэ. Хүлээж авч чадахгүй. Одоо энэ манаа энэ бослог хөдөлгөөн гаргаад байгаа хэдэн нөхдүүд байгаа. Тэр нөхдүүдийн энэ айж штэ эдэр одоо ингээд ерхий зөвхөрлөө дэмжижүүл, ерхий зөвхөрлөө ажиллаа авчих юм бол би бас ажиллахгүй болчих واخ гэд хөрхи үгээч хэлж чадахгүй сууж. Тэд нар чи ингээ яваад анх эдгэр чи ингээс 20% хассан болохоор гарын үсэг зургуулыг жигчлээ хүмүүсийн гарын үсгийг авсан байдгийн. Тэгээ тэрийг нэмээ сүулдэ өргөжүүлээд одоо юу ч болцсон мэдэхгүй. Тэгэхээр юм бол нэг үнэн байх хэрэгтэй. Үнэнд бол дандаа гүцэгддэг учраас одоо өнөөдөр энэ сошиалд гарч байгаа маш олон мэдээллүүд байна. Энэ дээр би хэлий нөгөө бидний хэлдгэр нөгөө фейк ньюс гэж ярьдаг те. Үнэхээр ийм одоо худал хормог мэдээллийг дараахаа бойлох хэрэгтэй. Жишээ нь одоо надаа миний ажлыг авах гэж бол хэлчих хэрэгтэй байхгүй юу? Нинж чамцаа чи өгөнд орохгүй юм ч гэдэг юм. Эсвэл чи нинж чамцаа муу ажиллаад байна. Эсвэл чи санхүүгийн зөрчилтэй байна. Хууль дүрм зөрчөөд байна гэвэл энэ ажлыг чи надад хилээ авчих бас болно шүү дээ. Өө би тэгвэл ингээл солиотой хүн шиг сошиалор ингээл балбуулал баг босохгүй болтол балбуулж байгаа зү дээ. Тайлбар хийхээр би өөрийгөө өмөрсөн болчих гээд байдаг. Аа тэгтэл тэнд чин хутлаа юм яваад шүү дээ. Хутлаа юм яваад шүү дээ. Одоо ерөөсөө энэ үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийг сонгохдоо энэ хуулиндээ өөрчлөлт оруулах хэрэгтэй. Ерөөсөө төрөөс хараат бус ус төрчдөөс хараат бус байхаар хийх хэрэгтэй. Нэг хоёрдугаарт энэ хураамж нь штэ 500-аас 1100 төгрөгийг нэмэх хэрэгтэй. Бусад олон улсад бол хамгийн багадаа $5 таах штэ тийм үү? Тэгэхэд бид нэр 30 40 центер л өндөр үнэтэй хураамжийг төлсөн. Санаа сэтгэлд маань нийцгүй юм уу явуулдаг ерөөсөө ийм газар бид нэр одоо 1100-с илүү өгмөөргүй. Харин тийм яг л тийм болчихжээ штэ тийм. Тийм тийм. Тэгээ одоо тэр надаас тэр хариуцлага шаардаад байгаа тэр уран бүтээлч гэж нэрийг урдаа зөвсөн 4-5 хүн
өөрсдөө тэр мэрэгжлийн уран бүтээлч гэдэг харуулах цаг нь болсон шүү дээ. Одоо энэ залуучуудыг буруу буруу юм төрхрээд, хамт олныг буруу юм төрхрээд, тийм ээ, болж байгаа бүтэж байгаа үйл ажиллагааг ингэж докторгүй болгоод, одоо тэг хин хохирох вэ гэдэг асуудал байгаа. Хин хохирох вэ? Энд хин хохирогч нь вэ гэж асуух хэрэгтэй шүү дээ. А тэгвэл ерөөсө таны байр суурь бол таныг ерөөсө зориудаар авч явах чинь юм үйл ажиллагаа болж байна. А зориудаар авах чийж байгаа шалтгааныг бол төрөө асуусан. За улс төр юм байна. Ерөнхийлөгч сонгуул болох гэж байгаа юм. Ерөнхийлөгч сонгуульд ягаад одоо тэгтэй гэж үзэж байгаа вэ? Эсвэл тэгтэй биш юм аа гэхэд ерөнхийлөгч сонгуулаар энийг бас л үндэсний олон нийтийн телевизийг эрх хөрөгч нам зэвсгээ болгож ашиглах гэж байгаа юм байна гэдгийг бол ерөнхий тийм мэдээлэл авлаа шүү би эндээс. Бас шууд ч өөрөө тэгж үгэлт хийж болохгүй л тийм. Жишээ нь одоо эрх баригч нам гэл тийм тэгж болохгүй. Намааг нөгөө эрх баригч нам шиг харагдаад байна би. Тийм багхгүй штэ. Одоо л нэгдүгээрт би нам бус байгаа. За хоёрдугаарт бол энэ ажил албан тушаалын асуудал яригдж байгаа нэгдүгээр бол мэдээж улс төрийн хаанч сонирхол байгааг илэрхийлж штэ. Айлч намд байгаа. За гуравдугаар асуудал бол мэдээж хэрэг бол би одоо уран бүтээлчдийн санаа нь сэтгэл нийцээгүй ямар нэгэн үйл хийсэн бол өөрөө уран бүтээлчдээсээ бол би бас уучлалт гуйх ёстой. Энэ байгууллага ч өөрөө том байгууллага. Энэ байгууллага өөрөө энэ олон хүний хүч хөдөлмөрөөр явж яадаг тийм ээ. Болохгүй нэг хэсэг байгаа. Болж байгаа нь олон. Уран бүтээлч өнөөдөр чи 700 хүний тухай ярьж байна тийм ээ. Миний эсрэг тэгж 700 хүн байхгүй. Би шууд хэлчихье. Миний эсрэг 7 хүн л өрөөлж байгаа. Яг миний эсрэг нинж чамц эсрэг бол. А бусдаараа тэр хүмүүс бол 700 хүн бол ажиллаа хийгээ явж байгаа, уран бүтээлээ хийгээ явж байгаа хэвийн үйл ажиллагаатай байгаа шүү. Түүнээс биш нэг 700 хүн миний эсрэг босоод байгаа юм ерөөсө байхгүй. За тэгээ нэвтрүүлгийн нөгөө асуултаар дахиад бид гуравдахь асуулаа шүү. Та тэр өргөдөл өгөх юм уу өгөхгүй юм уу? Өргөдөл өгөх. Одоо би нэг шахаад байгаа юм шиг болчлаа. Үндсэн зүйл хуралдлаа нэг юм шийдвэр га ямар ч таныг гэсэн юм бай. Гэхдээ таныг одоо ингэ төсөөр нь боож ингэж та боомлж ингэж үзэж чинь маш олон юмар боомлж ингэж үзэж байгаа. Энэ бол За би тэгээд Улаанбаалын энэ олон үзэгчид танаа энэ Улаанбаалыг зөндөө хүмүүстэй юм бэл. Би ч бас үздэг л дээ. Хаяа хин орж яах нүгэл те. Заримдаа хин орж тэнэгтэх нүгэл харддаг байхгүй. Одоо хүмүүс ч гэсэн намайг орж ийн гэл танаа нөгөө промо явуудаг штэ. Тэгэхээр бас ярих л ах л та. За тэр ер нь бол их өөрөө өөрийнхөө арьсыг хамгаалах гэдэг юм ерөөсөө байхгүй. Тий. Би тэрүү сая энэ одоо бүх одоо зүйлийн хохирогч юм бэ гэж би асуугаад байж. Хин хохирох уу? Би хохирох уу? Эсвэл манай байгууллага хохирох уу? Энийг аюул сайн бодох хэрэгтэй. Адаг сүйдээ энэ байгуулгын маань хамт олон ажилчид маань энэ нэг тэмцэл хөдөлгөөнийг өрнөөсөн хүмүүсийн өмнөөс хохирох болчих гээд байгаа нэг. А би яг бай би өөрийнхөө хүсэл төр өргөдлөө өгөөд ажиллаа бол одоо өөхөд бэлэн болж байна. Энийг одоо мэдгэдчихье. А яагдгүй л энэ өөрөө хамт олон маань ийм докторгүй ингээд ийм хөдөлгөөнтэй байхад заавал би бас тэнд ажиллах гэж шигдээд идэг. Надад тэр албан тушаалыг бүр заавал одоо барьж өөрөө авч үлдэх гээд өөрийнхөө арьсыг хамгаалаад ах шаардлагач байхгүй. Тийм үсттэй. Нэгэн л хамт олон дотроос ийм хөдөлгөөн гарцсан хэсэг бүлэг хүмүүсийн одоо тэр хүсэл санааг одоо амраах хэрэгтэй бол амраа гэж бодож байна. А харин харамсаж байгаа маш олон хүн байгаа гэдэгт бол би эргэлзэхгүй байгаа. Эргэлзэхгүй байгаа шүү. А бас энэ дээр нэмж хэлэхэд Хөрөл Баатар сайдд бүр хайглаад хэлчмээр санагдаад байгаа. Даан ч авда энэ төсөв хасахта хэлчихгүй дээ. Хэлсэн байсан бол би таныг тэр урдчлаад хэлжсэн байсан бол бид нар энэ асуудлуудыг те бас хоорондоо ярилцаж зөвлөлдөг. Бид нарт цаг хугацаа өгөхтэй байсан шүү дээ. Тэгээгүй шүү дээ. Тийм биз дээ. Манай MNB-г өөрөө ч гэсэн өөрийнхөө сурчлагын бас л том те эфир зэвсэг болгож бас л явж л байсан биз дээ. Ягаад энэ 760 хүний ажил амьдралыг бодохгүй байгаа. Ягаад энэ байгууллагыг ингэж ийм байдалд ортол нь ингэж бидний одоо асуудалд үүсгэж байгаа юм. Тийм үү? Би бол тэнд бол буруутай л гэж харж байгаа. Тийм учраас хуулиндаа өөрчлөлт хийх хэрэгтэй. Үндсийн зүйл нь одоо улс төрчдөөс хараат бусаар томилогддог байх хэрэгтэй. Тийм үү? Нэвтрүүлгийн бодлого болон одоо хүмүүсийн яриад байгаа асуудалд бол бас цэг тавьдаг байх хэрэгтэй. За ерөнхий зөвлөлийн хувьд бол яг урдаас чи харж байгаа тэлчи би өөрөө хөсөл төр өргөдлөө гэн ажиллаа гэн. А надад бол бас хийж бүтээсэн олон сайхан зүйлүүдийг манай хамт олон мэдж байгаа. Үзэгчид ч бас мэдж байгаа. Тийм учраас энэ 4 жилийн хугацаанд ажиллаж өглөөнөөс дараа өглөө болтол ажиллаж исэн маш их ажилласан, маш их хөрөнгө босгож исэн, маш их хөгжлийн өөрчлөлтийг авчирсан. Хүн ийм шүү дээ. Ер нь одоо нүүр гараа ууж нөгөө хופцаа өмснө гэж бид нар ярьдаг шиг манай байгууллага ямар нүүр царайтай, ямар юм байлаа та хүмүүс болохоор маш олон одоо өнг бодгаа солилолгоно. Солино шүү дээ. Чин 82 оноос хойш нэг ч удаа гар хүрээгүй, 65 оноос хойш гар хүрээгүй. Энэ хүмүүс чинь нэг айтайхан шиг өнөр танартай айтайхан газар ажиллаж амьдрах эрхтэй юм баг үстэй. Энэ нэг 0-д нэг ганц нүүр гарын саван 0-ын цаас тавьчих эрхтэй юм баг үстэй. Ийм одоо асуудлууд дээр эмзэглээд байгаа хүмүүсийг бол ойлгохгүй байгаа. Тийм биз дээ. Ийм учраас бол одоо харамсах юмгүйгээр одоо ажиллаа өгж байна. Тэгэд миний хийж бүтээсэн зүйл одоо
манай хамт олон манай гүйцэтгэх удирдлагын багийн бас маш одоо чухал одоо нөлөөтэй байсан. Энэ гүйцэтгэх удирдлагын багт надтай 10 залуучууд ажилласан. Өмнө нь интеллигент ажиллаж исэн залуучууд ч байсан, шинэ залуучууд ч байсан. Тэгээ энэ залуучууд маань бол энэ байгууллагыг одоо энэ 4 жилийн туршид ингэж өнгөтэй өвтө авч явахд бол ёстой нэг одоо нойр хоолгүй ажилласан усууд шүү. За мөн манай хамт олон манай одоо энэ 776 хүн энэ телевизийн энэ өөрчлөл, энэ хөгжил шинжилтийг авчирхад тэр техникийн төвийнхэн бол энэ уран бүтээлчд тийм үү? Энэ ерхий одоо цахирлын багийнхан маш сайн ажилласан бас би их баярлаж талархаж явдаг. Мэдээж энэ боломжийг олгож өгсөн үндэсний зөвлөлийнхөө гишүүдэд их баярлаа гэж хэлмээр санагддгийг. Яг тэгэхээр үндэсний зөвлөл 4 жил ажиллаулж доктортой ажиллаулна гэдэг чинь надад итгэж найдаж энэ улсыг энэ улсын төв телевизийг сайхан болгоод өгөх хэрэгтэй гэж бол одоо бас итгэл найдвараа өгсөн баг гэж бодож байна. Би 17 оны 1 сард хэлжсэн юм. Би өөрийнхөө 2 хармаа биш ээ. Түнтэлэх биш тийм ээ. Өөрийнхөө 2 хармааг түнтэлэх биш. Би энэ байгууллагыг одоо өнг үзсийг өөрчил шал өөр шинэ өрчлөнд авчирж өгнө гэдэг бүр тэгж одоо хэлж мөрийн хөтөлбөрөөр танилцуулж ирсэн. Би тэрэндээ ч хүрсэн гэж бодож байгаа. Манай байгууллага үнэхээр одоо олон нийтэд нээлттэй сайхан болсон. Бас нэг юм хэлээ. Би 2007 онд үндэсний олон нийтийн радио телевиз цонхоо онгоолгоч тий тоосоо гүг цаг болсон гэж би 2007 онд хэлж ирсэн. Тамгын газар. Тий 2007 онд хэлж ирсэн. Тамгын газрын дарга багт. Одоо бол би юу гэж хэлэх гэж байна гэхээр одоо бид хандлага өөрчлөх ёстой болсон. Хандлага өөрчлөл. Одоо хин ч хин ерөнхий захирал ирэхэд хамаагүй. Хин ерөнхий захирал охин хамаагүй. Тухайн ерөнхий захирал маш сайн менежер байх хэрэгтэй. Шилдэг удирдахч байх хэрэгтэй. Түүнээс биш сэтгүүлч хүн гэдэг юм уран бүтээлч хүн тавьчаал өөрийнхөө уран бүтээлийг хийж ийн гэдэг тэр байгууллагыг одоо удирдахгүй хайж юусоо болохгүй. Ийм учраас энийг бүл баттай хэлж ин тэгээд намааг үдэд сонссон. Улаан бал одоо нэвтрүүлгийн үзэгчдэд маш их баярлалаа. Тэгээд хамт олон минь уучлаарай намаг. Би үнэхээр одоо энэ одоо бас асуудлыг ингэж сөөгт хүртэл нь одоо надаас ямар нэгэн байдлаар одоо харилцааны олон одоо бусад тийм дутагдал байсан бол уучлаарай. Бас бага одоо та нарт таалагдахгүй ботлон одоо удирдах ажилласан гэж бол одоо бас зарим нэг хүмүүс мэнд өгнөд ах шиг байлаа. Тэгэхээр бол надтай хамт ажилласан багийн одоо энэ залуучууд бол маш сайн ажилласан гэж бол хэлмээр энэ маш их баярлалаа. За би тэгээ таныг баяртайгаа хэлж ийн гэж бодож бүтнээр нь сайхан чөлөөтэй сонслоо. Одоо манай үзэгч чинь бас намаа зарим сонсоод байх их дургу байдаг. Гэтэ яг энэ тодорхой зүйлсүүдийг ярьж хэлж баримттайгаа ярьж үзүүлсэн танд их баярлалаа. Тэгээд үзэгчтэй хандаад хоёулаа нэг таныг суучгах нэг зүйлийг уриалаад нэвтрүүлгийг тусгий гэж төлбөрөө төлж байгаа бид нэр үзэгчэд. Тийм учраас шаардлага ээлтод нээлттэй олон нийтийн телевизээс бид нэр шаарддгаа хизээ зогсож болохгүй шаардах хэрэгтэй чанарыг үргэлж нэх зүйтэй. Энэ чанар нэхлэе гэдэг үндэсний олон нийтийн телевиз хэм бас хоёр талдаар хүлээж авах хэрэгтэй тийм ээ. Тийм үү? Тийм тэлгүй юм. За баярлалаа танд. Баярлалаа. Цаашдын ажилд амжилт хүсье. Баярлалаа. Би дуусхасаа дахиад нэг мэлчих. За. Мэдээж эриг бол улаан бол энэ одоо нэвтрүүлгийн хугацаанд бол ярьж үлдээгүү чадааг олон юмнууд байна л да. Би бас орж ирэхдээ хийсэн ажлуудаасаа сайхан ярий даа гэж бас бодож орж ирж байсан. Одоо бол надад хийсэн ажлаа сайрхаж ярих юм уу? Хийсэн ажлаа яхасаа илүү одоо ажлаа өгж байгаа учраас явж байгаа учраас үлдэж байгаа одоо энэ манай уран бүтээлчд ажилтнууд маань энэ ажлаа эфирийг доолдолгүй байх, хариуцлагатай байх, чанартай байх, та нарын нэхэд байгаа үзэгчдийн нэхэд байгаа одоо тэр чанартай нэвтрүүлгүүдийг зайлшгүй одоо хийх цаг нь болжээ. Цаг нь болсон. Баярлаа. Баярлаа. За баярлалаа үзэгчтэй. Улаан бал ярьслаа гэдгээр өндөрлж байна.